Морин жилийн зурхай яаж бууж байна вэ? Энэ жилийн одоо сүрээрэн дарагч гэдэг морин жил нь бол их ууг нь их тийм сайн жил гарч байгаа. Өвчин зовлон их амирлна гэдэг нь их сайн тийм онцлогтой. Тийм болохоор бол одоо өвчин зовлон их сайн байх юм байна. Өвчин зовлонгүй тий. Ийм ерөнхий шинж гарсан. А нөгөө талаараа бол одоо засаг төр маань одоо ард иргэдийнхээ илүү тэтгэвштэй гэж гарсан юм. Тийм болохоор бол илүү хатуу ширүүн байхаасаа илүү тэтгэх одоо асрах нь илүү өгөөжтэй юм а гэж. Энэ бол сүрээрэн дарагч гэдэг морин жилийн онцлог юм байна. Сайн байцгаана уу үзэгч сонсогчдоо. Weekly podcast-ийн энэ удаагийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Наашаа дэлгэцэндээ ойртон сууцгаана уу. Мөн одоо сонсож байгаа сонсогчид маань радиогоороо сонсох боломжтой. За, ингээ Weekly podcast маань шинжлэх ухаан, танин мэдэхүй, далд ухамсар гээд олон талын сонирхолтой мэдээллийг олон одоо хүндэт зочдоо урьж авчираад ярилцдаг. Зочноо эхлээд танилцуулаад, тэгээ бид юуны талаар өнөөдөр ярилцах гэж байгаа вэ гэдгээ бас сэдвээ задлана аа. За, өнөөдрийн зочноор уламжлалт эм, зурхай судлаач, анагаах ухааны магистр, за мам дацаг хийдийн зурхайч Сайнсайхан ирсэн. Танд энэ өдрийн мэндийг хүргье. За, баярлалаа. За, тэгээ бид хоёр өнөөдөр бол зурхай судлаач хүн ирсэн учраас зурхайн талаар ярилцана аа. За, дан ялангуяа одоо манай монголчууд маань буддын шашин дийлэнх нь шүтдэг ийм шашинтай хүмүүс байгаа. За, тэгээд бас тун удахгүй сар шинийн баяр ойртож байна. За, ингээд дөхөөд ирэхлээр бид нар зурхайтай холбоотой, ер нь Монгол ёс уламжлалтай холбоотой, за мөн буддын шашинтай холбоотой зан үйлүүд гээд одоо их л олон зүйлийг сонирхож хийж эхэлдэг. За, тэгвэл хоёулаа өнөөдөр зурхай судлалын талаар хүмүүст тодорхой ойлголтыг, зөв ойлголтыг өгье. Тэгээд зурхай одоо Монгол зурхайн ухааны талаар ярьж өгье. Тийм ээ. Тэгэхээр манай буддын шашинтай зурхай судлал бол салшгүй холбоотой шүү дээ, тий. Ямар ямар зурхай байдаг вэ? Ер нь зурхай гэж юу хэлээд байна вэ? За, ер нь зурхай гэдэг бол одоо хэн нэгний одоо зохиосон юм уу ийм зүйл биш ээ. Зурхай гэдэг нь энэ одоо бидний энэ оршин байгаа есөн гариг тэ энэ хүн амьтан орчлон дэлхий бүх байгаль дэлхийд нөлөөлж байгаа энэ нөлөөллийг одоо судалдаг ухааныг зурхай ухаан гэж байгаа юм. Тэгэхээр зурхай ухаан энэ судлах өнцгөөсөө ч тэр одоо энэ хүмүүсийн одоо амьдралд хэрхэн нөлөөлж байгаа байдлыг илэрхийлж байгаа энэ байдлыг зурхайгаар одоо тайлж гаргаж ирдэг. За, тэгэхээр бол одоо Монгол зурхай гэдэг нь бол хүмүүс бол ярихдаа бол тэ энэ зүүн өмнөд Азийн буддын шашинтай бүх орнуудын зурхай адилхан уу гэхээр үгүй ээ. Эд нар одоо ондоо Монгол зурхай гэдэг нь Монгол одоо Лувсан чамбил гэдэг тойноос одоо зохиогдоод энэ од гариг эрхсийн байршил энэ зүйлийг одоо Хан уулын ар хатан туулын хөвөө энэ Монгол орны газрын одоо цагийн хуваарь энэ цаг агаар энэ байдал тохируулж хийсэн энэ зурхайн одоо нөлөөллийг Монгол зурхай гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ нь бол төвдийнхоос энэтхэгээс ч юм уу те энэ ялгаатай байдлаар ингэж гарч ирдэг зүүн өмнөд Азийн орнууд одоо хөрш сэргэлдээ орнуудаас ч гэсэн ялгаатай. Ийм байдлаар гарч ирдэг ийм онцлогтой. Ялгаатай гэж юм та. Тэгэхээр ялгаа нь юундаа байх вэ Монгол зурхай маань? Мэдээж ялгаа нь юугаараа юм гэхээр би сая хэлчихлээ шүү дээ. Цаг уурын байдал, газар зүйн байрлал шүү дээ. Бид нар төвдөд амьдраагүй, хятадд амьдраагүй те. Бээжингээс өөр цаг уур ийм гариг эрхсийн, од эрхсийн нөлөөллийн өөр байдалд байна шүү дээ. Тэгэхээр энэ дагуудаа яг таарч явдаг гэсэн үг. Тэгээ ер нь бол яг зурхай гэдэг бол хүнийг одоо төрөхөөс эхлээд тэ өөхөх бүр өгсний дараа хүртэл ингээд бүгдийг нь одоо ингэж шинжилж зөв замыг зааж ингэж өгж байгаа ийм ухаан юм. Тэгэхээр бол яг буддын шашны одоо нэг салбар нь энэ зурхай ухаан болж байгаа юм л да. Тэгэхээр энэ зурхай ухаан нэг салбар болохынхоо хувьд буддийн философи одоо энэ буддийнхаа одоо энэ зүйлийг Монгол орны одоо Монголын ард түмнийхээ энэ ёс уламжлал соёлдоо маш олон мянган жилээр ингээд шингэж ингэж авч ирсэн ухаан байгаа юм. Тэгэхээр бол энэ одоо Монгол хүмүүсийн одоо философи нь ч гэсэн суурь одоо ертөнцийг үзэх үзэл нь хүртэл энэнтэйгээ одоо нэвч шингэж ингэж ирсэн байгаа юм. Тэгээ энэ нь бол яах вэ одоо социализмын үе буюу те энэ үед нөгөө хаагдмал боогдмол байснаасаа болоод сүүлийн үед энийгээ бас одоо урдны тэр ёс уламжлалаа мэдэхгүй. тэрийгэ дагахгүй, ойлгохгүй ийм болсноос болж бас гажуудал гадны одоо улс орнуудын тэ энэ соёл орж ирж байгаа байдал бас нөлөөлсөн байгаа юм. Одоо ингээд яг амьдрал дээр ингээ харж байхад хүмүүс тийм байна. Тэгэхээр нөгөө мэдэхгүй байх гэдэг нэг тийм хэцүү аюул байгаад байгаа. Энийг л одоо буцааж одоо залуу хүний хувьд сэргээх, энийг хэрэглүүлэх, ойлгуулах, тэгээ эндээс бид нар ингээд зөв зүйлээ олж авах. Ийм одоо бас зүйл рүү илүү шамдаж байна. Манай энэ Монголын зурхай дотроо хуваагдаж байна уу? Эсвэл нэг л одоо зурхай гэдэг нэрэнд орё. Төгс буянт Монгол зурхай гэж байгаа юм. Төгс буянт Монгол зурхай. Тэгэхээр төгс буянт Монгол зурхай бол үнэхээр яг энэ монгол хүний зохиосон энэ Монголын одоо цаг агаар гариг рэгсийн нөлөөллийг тооцоолж гаргадаг энэ зурхай. Дотроо бол хуваагдах зүйл байхгүй. Энийгээ л дагах ёстой. Тэгэхээр манай энэ Монголд байгаа нөгөө Тэрвш ухаан зурхай энэ тэр гээд бүгдөө л нэг. Тий. Зурхай ах нь шүү дээ, тийм үү? Тий. Тэр шухаан зурхай гэдэг байгаа чинь л төгс буянт Монгол зурхай. Аа, зөв. Тэгэхээр ингээд хийд тэ зурхайч нар ингээд хийд орон орондоо дээр үеэсээ ингээд календар лит гэж ярьдаг тий. Цаг тооны бичиг одоо бид нар малчны календар гэж яриад байгаа. Тэрийгээ ингээд гаргадаг одоо тийм л байгаа. Тэр нь бүгдээрээ л адилхан төгс буянтын Монгол зурхайгаараа явна. Монголд л байгаа юм чинь. Одоо таны хэллээ шүү дээ. Та сая хэлсэн. А бид нар жоохон уламжлалаа алдаад те ингээд мартаад байна. Энийг буцаж сэргээх хэрэгтэй байна гээд яах аргагүй үнэн. Одоо надаас хүсвэл юугаа нуух вэ? Зурхай зурлагаа мэдэхгүй. За сар шинэ дөхөөд ирэхээр л нөгөө нээрээ та хаашаа зүгээ мөрөө гаргах билээ. Зурхай юу билээ л гэх нүг гэхээс биш өдөр тутамдаа зурхай зурлага. За ер нь төрсөн цагаасаа эхлээд гэвэл бүр үгүй. А над шиг ийм олон хүн бас байгаа байх. Тэгэхээр энэ зурхай зурлагыг өглөө бид нар нөгөө гарахдаа нэг өглөө зурхайгаа хардаг даа. За өглөө энэ өдөр чинь нэг ийм өдөр байна. Ийм өдөр гарч байгаа, ийм өдөр үсээ засуулахгүй энэ нэг энэ зурхайгаас эхлэх үү? Эсвэл бүр төрсөн цагаас нь эхлээд хүнийг зурж эхлэх ёстой юм уу? Тий. Энэ болохоор одоо хүнийг төрсөн цагаас нь эхлээд зурхайг нь зурдаг уламжлал анхнаасаа эртнээсээ байсан. Энийг одоо хүний хувь тавилангийн төөрөг буюу одоо монголчууд дэмбэрлийн зурхай гэж ярьдаг байсан. Хүүхэд дөнгөж төрөхөд одоо зурхайч багш руугаа очоод хүүхдийнхаа дэмбэрлийг нээлгье гэд. Дэмбэрлийн зурхайг нь зуруулъя гэд. Тэгээд дэмбэрлийн зурхайг нь хараад одоо хүүхдээ энэ одоо хүүхэд ямар хувь заяатай байна, ямар зан чанартай байна, сайн муу тал нь юу юм тэрийг бүгдийг нь одоо мэдэж аваад тэр мэдснийхаа дагуудаа одоо аав нь эцэг нь хүүхдэдээ нэр өгдөг. Тэгээ нэр өгөхдөө яах юм гэхээр одоо сайн одоо зан чанар, сайн амьдрал, сайн хувь заяаг нь бэлгэдэж ерөөж нэр өгч байгаа. А эсвэл бол одоо жоохон хурц зан ааштай тэ тийм саар одоо зан чанар юм байвал тэрийг дарсан байдаг ч юм уу. Нас масны барцад элдэв одоо өвчин зовлон ороодог хувь заяатай хүн байх юм бол тэрийг нь одоо хурцасахын тухайд цэнд гэдэг ч юм уу тэ одоо ингээ насын одоо хурцсахын тухайд а эсвэл бол одоо их бүр их тийм хүнд амь насны барцтай хүүхэд байх юм бол одоо нэрийг урвуулж өгдөг хүн биш, хэн биш тэ би биш гэдэг ч юм уу тийм муу нохой тийм янз бүрийн ороолон ч гэдэг юм уу тийм нэртэй хүмүүс байдаг штэ. Тийм нэрнүүдээр ингэж одоо засаж ингэж нэр өгдөг байсан уламжлалтай. Тэгээд одоо эцэг нь өгсөн эцэг нь нэр өгсөн хүүхдийн нэр нь хүнддэггүй гэж монголчууд ярьдаг байсан. Тэгээд энэ уламжлалынхаа дагуу ч гэсэн эцэг нь энийг нь дэмбэрлийн зуруулж те тэр онцлогийг нь мэдэж нэр өгөх нь хамгийн чухал онцлогтой байх юм. Тэгэхээр энэ бас нэг талдаа их тийм сонин онцлогтой. Тэр энэ дэмбэрлийн зурхай гэдэг дээр бол одоо хүний тэр хувь заяаны их сонин онцлог гарч ирдэг. Хүн болгон адилгүй, хүлэг болгон жороогүй гээд монголчууд ярьсан байдаг. Тэр энэ юу гэсэн юм гэхээр хүн болгоны төрсөн өдрийн төөргийн хувь заяа өөр байдаг. Тэгэхээр энэ дагуудаа одоо харахлаар бид нар энэ хүн болгон ингээд одоо адилхан жилтэй байсан ч гэсэн өөр сарын өөр өдөр төрсөн байдаг учраас хувь заяа нь өөр байх боломжтой. Тэгэхдээ энэ дээр яг би зүгээр сонирхол нийтлэг байдлаар хэлэхээр одоо эрэгтэй эмэгтэй хүмүүсийг хараад байхаар эрэгтэй хүнд нийтдээ нэг сар дотор 9 өдөр хамгийн өндөр заяанд төрөх хувь заяа байдаг. Эмэгтэй хүнд 3 өдөр байдаг. Ийм зүйлээр. Тэгээ энэ бол гендерийн асуудал ярьж байгаа биш. Гэхдээ эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хувь заяаны онцлог тийм байх жишээтэй. Тийм болохоор энэ дотор нь ингээд задлаад бүр ярих юм бол бүр их тийм сонин зүйл гардаг. Одоо жишээ нь юу байж болох вэ? Жишээ нь гэхэд одоо бид нар. мэддэг штэ, нөгөө өвлийн сарын шинийн нэгэнд буюу гахай сарын шинийн нэгэнд Чингис хааны төрсөн өдрийг тэмдэглээд байдаг штэ. Тэгтэл шинийн нэгэнд төрсөн хүний хувь заяа ямар байдгийг гэхээр маш өндөр заяатай байдаг байхгүй. Нэг сар дотор байдаг хамгийн өндөр заяатай одоо 3 хүн төрдөг, 3 өдөр төрдөг. Тэр нь шинийн нэгэн, 11, 21. Тэгэхээр тэр Чингис хааны төрсөн өдөр төрсөн хүний заяа ялангуяа эрэгтэй хүний заяа их өндөр байдаг. Тэгээ ийм өндөр заяатай миний түрүүний хэлсэн эрэгтэй хүн 9 өдөр төрөх боломжтой. Тэгэхдээ одоо дээд, дунд, адаг гэсэн гурван өндөр заяа байх. Тэгээ тэрэн дотор нь харахлаар ийм заяанд төрсөн хүн хоёрхан амьдралтай байдаг. За. Хамгийн сайн, хамгийн муу. Бид нар нөгөө тэр нууц товчоо түүх тэр юуг харахад ч гэсэн яг тэгж харагдаж байдаг штэ. Тэгээд энэ худлаа гэвэл энэ амьдрал дээр практик дээр энэ яг байдаг. Тийм болохоор бол одоо ийм өндөр заяатай хүмүүс бол ер нь маш сайн багасаа одоо эцэг эх нь хүүхдээ тийм өндөр заяанд төрөх юм бол багаас нь маш сайн зөв харьцаж, зөв хүмүүжүүлж, дээрээс нь одоо сургууль, соёл, ном эрдэм боловсролыг багаас нь сайн анхаарч өсгөөд тэгээд одоо тийм одоо өндөр заяанд төрсөн хүн бол гэр бүл тогтвортой амьдрах, архи дарснаас хол байх, нийтлэгээр харахад тэ а эсвэл мөрөөдөө тоглоом, биеийн амраар мөнгө олох аргаас маш хол байх хэрэгтэй байдаг. Тэгээд энийг нийтлэг амьдралын практик дээр хараад байхаар ийм өндөр заяатай хүмүүс ер нь хараад байхаар хоёрхан амьдралтай байдаг. Эсвэл хамгийн сайн амьдарч байгаа хүн байдаг. Нэр алдарт хүрсэн ч юм уу, хамгийн баян сайн амьдардаг ч юм уу. Эсвэл хамгийн муу амьдарч байдаг тийм. Дунд амьдрал юм байхгүй заяа. Энэ бол нэг их тийм сонин хувь заяаны төөрөг тийм байна. Байдаг. Энийг би одоо яг зурдаг энэ төөрөг тэмдэглэлийн зурхай зурдаг хүний хувьд одоо нэлээд хэдэн жил ажиглаж маш олон хүний зурхай зурж байна. Тий. Энэ дэмбэрлийн зурхайг заавал төрсөн дөнгөж төрсөн байхад нь зурах уу эсвэл нэлээд нас тогтцсон үед нь зурна гэж байх уу? Энэ дэмбэрлийн зурхайг ер нь төрөхснөөс эхлээд хэдэн ч насны хүн зуруулж болдгийг. Ер нь зурж өгдөг. Яагаад гэхлээр би түрүүн хэлсэн нөгөө дээр үед энэ социализмын 70 жилийн энэ одоо энэ шашин номыг энэ ухааныг нэвтрүүлэхгүй байсан үед болцсон байгаа болохоор энэ үеэс эхлээд энэ уламжлал алдагдаад энийг мэдэхгүй хүмүүс маш их болцсон гэсэн үг. Тэгээд нийгэм энийг нөгөө мэдэхгүй хүмүүс маш их болцсон учраас энийгээ мэдэхгүй учраас нөгөө гадны барууны те нөгөө Оксфорд юу юу ч билээ нөгөө баахан соёл орж ирээд тэрнээс гадна тэр single mom-ын бас баахан тийм соёл урсгалууд орж ирээд тэгээд энэ нөгөө гадны урсгалууд орсон ирснээс болоод энэ хүмүүсийн амьдралд их нөлөө их гарч байгаа байхгүй. Бас энийг чинь мэдэхгүй явсантай холбоотой. Тэгэхээр одоо энэ социализмын үеэс тэр нөгөө хаагдсан боогдсон үеэс хойших хүмүүс гэхээр одоо бараг 60 60 70 настай хүмүүс хүртэл мэдэхгүй энийг явж байгаа байхгүй. Тэгээ тийм хүмүүс зуруулна, дөнгөж төрсөн хүүхэд зуруулна. Тэгэхдээ бол энэний хамгийн гол ач холбогдол нь юу юм гэхээр аль болох хүүхдийг багаас нь дөнгөж төрхөөс нь эхлээд эсвэл бүр багаас нь эсвэл аль болох хүмүүс залуугаасаа хүүхдүүдийг бага залуу наснаас нь ч гэдэг юм уу. Эсвэл залуу хүн бол залуугаасаа зуруулах нь илүү ач холбогдол өндөртэй. Энэ яагаад тэгж байгаа юм гэхээр эндээс нэг эмэгтэй хүний ханийн заяа гэдэг юмыг нэг хардгийг. Аа зөв. Тэгэхээр юу юм гэхээр одоо би сая хэлсэн тэр нөгөө эмэгтэй хүн ер нь хүнтэй суухгүй ба хаж амьдрал тэгшрэхгүй байхад тийм хоёр шалтгаан байгаа юм л да. Тэр нэг дэх шалтгаан нь бол одоо тэр ханийн заяа муутай хүн байж болно. Төрсөн өдрийн төөрөг, жилийн төөрөг хоёроос. За. Ханийн заяа муу байж болно. Энэ заяа нөлөөлж болно. А нөгөө талаас нь тэр хүний төрөлхийн бодол зан чанар нөлөөлж болно. А гэтэл энийг бид нар бас туушруулж ойлгож болохгүй. Яагаад тэгэхээр одоо зарим хүмүүс нь хүний амьдралыг хувь заяа шийддэг гэж боддог. Эсвэл зарим хүмүүс нь үгүй юун хувь заяа маяа тэ хүний амьдралыг чинь хүн өөрөө шийдэх ёстой. Ингэж хүмүүс нийтлэгээр зарим бодоод байдаг штэ. Гэтэл өөрийн хичээл зүтгэлээр амьдралаа босгох ёстой гэх тэ. Тэгтэл энэ хоёр зүйл бол хоёулаа буруу. Хоёр тал руу тууширж байгаа асуудал. За. Тэгэхээр бид нар энэ нөгөө би түрүүн хэлсэн энэ 9 гариг те энэ гариг хэрэгсийн доор бид нар амьдарч байгаа цаг хугацааны доор амьдарч байгаа болохоор яалтчгүй төрөх жилээ, төрөх сараа, төрөх өдрөө сонгож чадахгүй шүү дээ. Сонгож чаддаггүй болохоор тэрнийхээ эрхээр хувь заяа нь тэгж шийдэгддэг. Энэ бол хүний амьдрал 50% та одоо жишээ нь бодлоо гэхэд те нөлөөлнө гэж үзье. Тэгвэл нөгөө 50% нь хүний өөрийн төрөлхийн зан чанар нөлөөлж байгаа байхгүй. Төрөлхийн зан чанар буюу одоо тэр цаанаасаа өгөгдсөн зан чанарын эцэг эх нь багаас нь яаж өсгөсөн, яаж харьцсан, тэ суурь нь ямар байна гэдгээс нөлөөлж байгаа юм. Энэ хоёр хоёулаа ингээд нөлөөлж байгаа. Тэгэхээр бол миний түрүүний хэлсэн дээр хатуу хувь заяатай ханийн заяа муутай эмэгтэй хүн гэж байдаг. Энийгээ мэдэхгүй яваад засахгүй явахаар тэгээд тэр нь амьдралд нь нөлөө үзүүлэх байх. Тэгээд тэрэн дээрээ зан чанар нь нэмэгддэг ч юм уу, тэ? Тэгээд ингээд явахаар бүр хатуу хувь заяатай болчих талтай. Тийм бас өдрийн тойргийн хувь заяа зан чанар хоёр хүний амьдралд нөлөөлж байна. Тэгээ энийг бас одоо би саяны настай холбоод хэлэхээр хүүхдүүдийг ингээд аль багад нь зуруулах тусам ялангуяа энэ чинь эмэгтэй хүүхэд дээр илүү гарна. Зөв. Эмэгтэй хүүхдүүдийг багад нь зуруулах тусам энэ эрсдэлийг мэдээд багаас нь засаж залж тэ. Яагаад тэгэхээр ганцхан тэрнээс биш ч гэсэн энэ нэг нөхцөл нь болох байхгүй. Тэгээд зас залж явах юм бол энэ их боломжтой. Тийм болохоор бол энийг аль болох энэ зурхайг багаас нь зуруулах хэрэгтэй. Энэ уламжлал байсан. Монголчуудад анхнаасаа байсан. Энийг одоо харин буцаад сэргээх, энийг одоо ашиглах те хүмүүст ингээд амьдралд нөлөөлөх талтай их ач холбогдол өндөртэй. Энэ тэмдэглэлийн зурхай дээр та хэллээ. Яаж зөв амьдрах вэ те тэгээ ханийн заяаг хүртэл гаргаад ирдэг. Өөр бас голчлох юмнууд гарах уу? Ер нь бүр ингээд төрхөөс өөхөх хүртэл гарч ирнэ гэсэн үг мөн үү? Энэ тэмбэрлийн зурхай гэдэг тойргийн зурхай гэдэг бол хүний насан туршийн зурхай юм. Тэгээд хүний амьдралд ганцхан зуруулдгийг. Ганцхан зуруулаад ганцхан тайлбарлана. Энийг тийм болохоор л насны эрт бага залуу ийм үед нь зуруулах тусам одоо би хүүхдүүдэд залуу хүмүүст их зуруулахыг чармайдгийг. Тэгээ энийгээ бас энүүгээрээ чадвал жоохон хүнд тусалчих юмсан. Тэгээ энэ тусалсан зүйл маань жоохон ингээд одоо тий тус болох юм бол нийгэмд одоо миний оруулж байгаа хувь нэмэр гэж би үздэг. Тэгээд одоо жоохон хүүхдүүдэд би зурж өгөхдөө одоо саяны хэлжигээр хувь заяа зан чанарыг гаргаж өгөөд ээж аавд нь тий хүүхэд чинь ийм хувь заяатай ингэж зөв засч зална. Хувь заяаг нь анхаарна. А ийм зан чанартай. Ийм зан чанартай болохоор хүүхэдтэй ингэж зөв харьцах. Ингэж харьцаарай. Ингэж харьцах юм бол их боломжтой. Тэгээ нөгөө хүүхдийг ингээд монголчууд ч гэсэн аймаар нөгөө том соёлтой ард түмэн байж л те. Би тэгээ одоо л ойлгож байгаа бидний эцэг эх те бидний хүмүүс ингээд одоо бид нарыг хүмүүжүүлсэн хэлж байсан ярьсныг нь одоо ингээд бодоод байхаар тийм байгаа юм. Тэгэхээр одоо энэ дээр зүгээр нэг жишээ татаад ярихад биднийг бага байхад нэг тийм одоо эрэгтэй хүүхэд хоолой чамлуул нэмж өгнө. Эмэгтэй хүүхэд хоолой чамлуул хасаж өгнө гэдэг нэг тийм юм байгаад иддэг гэсэн. Би тэгээ мэддэггүй л тэ эрэгтэй хүүхэд юм чинь хоолыг нэмж өгөх ёстой хоолыг нэмж өгвөл тэгээд идчихэл гоё гээл явж гин тэ. Тэгээ энэ яагаад би тэгдэг байсныг бүр ойлгодоггүй. Одоо ингээд бодож байхад монголчуудын энэ соёл аймаар өндөр байсан юм байна. Тэр нь юу юм гэсэн чинь хоолондоо биш байсан юм байна. Хоолондоо биш тэр бодолд байсан юм байна. Хүний хүүхдийн бодлыг багаас нь засдаг байсан юм байна. Тэр юу юм гэхээр эрэгтэй хүн хүүхдийг монголчууд багаас нь их тийм эрмэг, зоримог, шийдмэг, шийдвэр сайн гаргадаг тэ ийм хүн болгож өсгөдөг. Энэ нь юу юм гэхээр ирээдүйд сайн явах, одоо амжилтанд хүрэх те айл гэрээ авч явах энэ талыг илүү үздэг. Тэгээд эрэгтэй хүүхдүүдийг багаас нь миний хүү хий чадна болно гэд хий гэсэн юм миний хүү хий ингэж хийдий ингээд зааж өгөөд тэгээ ингэж харьцдаг байсан. Тэгээ тэр хоолондоо гэдэг нь тийм учиртай. Аа тэгээд энэ нөгөө эрэгтэй хүнийг илүү эршүүд болгож байгаа гэсэн үг байхгүй. Аа гэтэл эмэгтэй хүүхдийн хоолыг яагаад хасаж өгч ийн гэхээр эмэгтэй хүүхдийг одоо илүү эршүүд болгохгүй гэдэг байсан юм байна. Монголчууд эмэгтэй хүүхдийг хэзээ ч эршүүд болгодоггүй. Тэгээ эршүүд болсон эмэгтэй хүн яадаг юм гэхээр хоёр муу үр дагавар гардаг юм байна л да. Эршүүд эмэгтэй хүнд. Нэг дэх үр дагавар нь болохоор анхнаасаа би ганцаараа явчихна, чадчихна. Тэ? Хүнээс гуйхгүй өөрөө болгочихно гэдэг ч юм уу. А хоёр дахь нөлөө нь болохоор одоо хүнтэй одоо эршүүд эмэгтэй хүн суулаа гэж бодоход айл амьдралаа урдуур нь орно, үүрнэ, хоол ундтай байлгана, тэ? Өглөөнөөс орой хүртэл ингээд мачийна. Тэгэхээр чинь ингээд тэр нөгөө амьдралаа үүрээд эмэгтэй хүн аваад явахаар нөгөө хажуу дах хүнээ сул дорой болгож эхэлнэ нөхрийгөө. Яагаад тэгэхээр хүний мөн чанар чинь амар байх тусам сулран дээр гэдэг мөн чанартай шүү дээ. Хүний ерөнхий мөн чанар. Тийм болохоор нөгөө нөхрөө амар байлгана гэсэн үг байхгүй. Тэгэхээр сул дорой болно. Сул дорой болсон хүн уйдна. Тэ? Уйдсан хүн буруу зуруу юм хийдэг. Энэ бол одоо ингээд яг ингээд бодит амьдрал дээр одоо хүмүүсийн их ярьж ирдэг алдаа энэ байгаа юм. Тэгээ энэ дээр бол одоо эршүүд эмэгтэй хүмүүс хүнтэй суухгүй байна. Эршүүд одоо ийм хүчирхэг эмэгтэй хүмүүс те илүү одоо хүнтэй суугаад амьдрахад амьдрал дээр их тийм одоо амьдралын ачаа үүрээд их зовж байна. Тэгээ тийм хүмүүс чинь би ингээ олон жил амьдралаа авч явж гин ядарч гин те манай нөхөр юу ч хийхгүй байна гэж ийм одоо зүйл байгаа байхгүй. Энэ бас одоо нэг талдаа бидний бага байх үеэс л тэрний урд үеэс ч гэсэн те нөгөө эрэгтэй хүүхдүүд яах вэ одоо тэ эр хүн юм чинь тэгээд амьдрал нь болно гэж нөгөө 90 оны хямралын үеэс чинь те эмэгтэй хүүхдийг ном эрдэм сургах ёстой гээд ингээд явцсантай бас холбоотой ч юм уу. Тэгээ нийгмийн ийм нэг гажуудал орж ирээ. Тэгээд барууны одоо соёлын те тэр нөгөө single mom-ын зарчим хүчирхэг эмэгтэй хүмүүс гэдэг зүйл гарч ирээд нийгэмд бас нэг тийм буруу ойлголтыг гаргаж ирээд тэгээ энэ чинь өөрөө ингээд залуучуудад буруу үлгэр дуурайл үзүүлээд тэ энэ бас буруу юм гажуудал гарч ирэхэд энэ чинь эргээд одоо энэ нийгэм дээр харахаар ганц бие эмэгтэй хүмүүс зөндөө хүнтэй суухгүй гэр бүл тогтворгүй энэ байгаа байдлууд чинь ерөөсөө энэ уг үндэстэйгээ холбоотой юм байна. Тэгэхээр бидний бол эцэг эхчүүд яг энэ уламжлалаа хадгалж ийсэн хүмүүс бол их зөв одоо хүүхдээ өсгөдөг байсан юм байна. Тийм болохоор бол эмэгтэй хүүхдийг монголчууд хоолоо чамлуул хасаж өгнө гэдэг зарчим нь эмэгтэй хүүхдийг 100% хүчирхэг эршүүд биш. Аа эмэгтэй хүн гэдэг бол 50% ухаан, 50% хүч. Тэгэхээр хүч ухаан хоёрын тэнцвэр нь эмэгтэй хүн юм байна. Гэтэл бол ингээд амьдрал дээр хараад байхаар ямар эмэгтэй хүн жаргахгүй байна гэхээр хүчирхэг эмэгтэй хүн жаргахгүй байна. Эршүүд буюу хүчирхэг эмэгтэй хүн. А эсвэл нөгөө талдаа өөрийгөө үнэлдэггүй эмэгтэй хүн жаргахгүй байна. 0% үнэлдэг гэсэн. Тэгэхээр энэ дундаас ингээд гараад байхаар яг жинхэнэ эмэгтэй хүн гэж юу юм? Эмэгтэй хүн яг ямар эмэгтэй хүмүүс сайхан амьдраад байна гэхээр энэ хүч ухаан хоёрын тэнцвэр л тэ өөрийгөө тодорхой хэмжээнд буюу одоо 50% та үнэлдэг, хайрладаг, өөртөө юмыг зориулж чаддаг, авч чаддаг тэ ийм эмэгтэй хүн. А нөгөө талаасаа хатан ухаан буюу эмэгтэй хүний ухааныг гаргаж чаддаг. Ийм юм одоо тэнцвэр эмэгтэй хүн болоод амьдраад байгаа шиг байна. Би одоо тэгээд амьдрал дээр зөндөө л олон эмэгтэй хүнтэй уулздаг болохоор бараг энэ талаар ингээд ингэж бодож байна. Ааха. Зөв зөв. Тэгэхээр манай нөгөө өвөг дээдс маань их ухаантай хүмүүс байсан юм шиг байна гэж бид нар ингээл алхам тутамдаа л бодоод тэр эртний бас уламжлалууд байна. Бид нарт одоо орхигдсон ч зүйл байна, аваад үлдсэн ч зүйлүүд бас байна тийм ээ. За энэ зурхай судал зурхай дээр одоо та зурхайч хүн тан дээр ирж үйлчлүүлж байгаа, таныг зорж байгаа олон хүмүүс байгаа байх. Тэгэхээр таны зүгээс одоо энэ хүмүүст хандаж хэлэхээр нэг ийм зурхайг бас нэг ийм буруугаар ойлгоод ингээ яваад байдаг их л олон зүйл надад би өөрөө ингээ харахаар тэгж санагдаад байдгийн. Ямар үеүүдэд хүн зуруулах ёстой байдгийн. Жишээ нь одоо ихэвчлэн ингээл харахаар өвдөж зовох үедээ ч юм уу те ингээд нэг зорж очиод эсвэл гэр оронд нь ямар нэгэн зовлон саад бэрхшээл тулгарсан үедээ ч юм уу очиод нэг зуруулаад ч юм уу ном уншуулаад ч юм уу ингээ яваад байгаа юм уу гэж хардаг. Тий энэ талаар та. За яах вэ тэгээд ямар үед нь зуруулдаг вэ? Хүн ер нь эхээс төрөөд ямар ямар үе за сая хоёлаа дэмбэрлийн зурхайг ярьлаа тий. Энээс хойшоо ч юм уу. Яг хүн тэгээд зовхороо л одоо манай багш хэлдэг байсан их зовлон эрдэмтэй юм аа гэж тийм ээ. Жаргалаас бол эрдэм гарахгүй юу ч зовлонгоос л эрдэм гардаг гэж. Тэгэхээр энэ орчлон өөрөө зовлонтой юм болохоор тэр зүйлүүд дээр ингээд хүмүүс илүү ханддаг л даа. Ийм болохоо байчлаа гэх тээ. Гэхдээ яг хав зурхайг ингээд зуруулах ёстой хамгийн чухал мөчлөгүүд бол миний саяны хэлсэн хүүхдийг төрөхөд дэмбэрлийн зуруулах хэрэгтэй. Тэр угаах өдөр судрыг харуулах ёстой. Тэгээ цаашаа явах юм бол хүн одоо хүний амьдралд бас нэг том үйл явдал байдаг нь тэр одоо хурим найр гэдэг шүү дээ. Хүнтэй суух. Бэрийн зурхай гэж их том салбар байгаа. Бэрийн зурхай гэдэг тэр том салбар бол хүнтэй суух одоо нийцэмж тохиромж тэ. Тэгээ ер нь саяны энэ бэрийн зурхайтай холбоод хэлэхээр энэ дэмбэрлийн зурхаан дээр одоо тухайн хүүхдийг би түрүүн багаас нь их зөв өсгөнө гэсэн штэ, зөв харьцна гэсэн штэ. Энэ зөв харьцах байдал, буруу харьцах байдал ирээдүйд хүний одоо хань ижлээ сонгох маш том одоо нэг нөхцөл болдог шүү. Ганцхан би энийг гэж хэлэхгүй ч гэсэн энэ маш том нөхцөл болдог. Бид нар амьдрал дээрээ харж яадаг штэ, аав ээжигээ тэ, эмэгтэй хүүхэд аав чигээ хүнтэй суудаг, эрэгтэй хүүхэд ээжигээ хүнтэй суудаг. Тэгж ярьдаг шүү. Тэгээ тэгэхээр тэр айл гэрийн хүүхдүүд болохоор ээж аавыгаа хараад тэр багасаа өссөн амьдралаа яг тусдаа гараад тэр амьдралаа тавьж байгаа харагдаж байдаг амьдрал дээрээ. Бас нөгөө нөхцөл нь юу юм гэхээр ээж аав нь одоо хүүхдтэйгээ яаж харьцсанаас тэр хүүхдийн одоо ямар хүнтэй суух тэр байдал шийдэгдэж байгаа. Би тэгээ энийг одоо далд ухамсраар нь одоо шийдэгдэж гин гэсэн үг шүү дээ. Би тэгээ энийг зүгээр энгийн жишээн дээр хүмүүсээс хараад те, зарим хүмүүс ингээд би их тийм хүмүүст муу хүмүүнтэй сууцсан те, хатуу ширэн хүнтэй сууцсан. Тэгээд чи тэгээд яаж суусан ингээд ингээ асуухаар те, тэр хүн үгүй би мэдэхгүй ингээд сууцсан гээд. Үгүй чи тэгээд яагаад одоо чамайг хэн өсгөсөн ингээд одоо ээж аав ч гэдэг юм уу те. Тэгээ одоо чи яаж өсгөсөн гэхээр хатуу ширүүн харьцдаг байсан ч гэдэг юм. Ийм байдлаар нөгөө нэг хүүхдтэйгээ яг жинхэнэ хүүхдийнхаа мөн чанарыг мэдэж таниад зөв харьцаагүйгээс болоод ирээдүйд суух хүн тэгж шийдэгддэг юм. Тийм болохоор бол энэ бэрийн зурхай хүнтэй суух, ажил мэргэжлээ сонгох те ийм үеүүдэд одоо энэ өсвөр үе, залуу үеүд чинь зурхай ийм өндөр ач холбогдолтой юм. Тэгээ мэргэжлээ сонгоход хүртэл ингээд багасаа таг чимээгүй ингээд явж байгаа те. Яг 12 дугаар анги төгсөх гээд ирэхээр одоо яах вүлээ гэд ингээд ярилцаад хэн нэгний зөвлөмж юм уу тийм юмар буруу мэргэжил сонгож байгаа хүмүүс зөндөө байдаг. Тэгэхээр над дээр болохоор тэр одоо 12 дугаар ангид орох гэж байгаа хүүхэд тийм хүүхдүүд зөндөө ингээ ирдэг байхгүй одоо мэргэжлээ сонгох гэсэн ингээд. Тэгээ энийг чинь бас нэг талдаа багаас нь эртдээ ингээд одоо төөрөг тэмдэглэлийн зурхайг нь зуруулаад өгөгдлийг харчхаад за чи ер нь иймэрхүү зүйлээр явах юм байна шүү гэд ингэж залж чиглүүлэх ёстой юм байна лээ л дээ. Эртний ер нь бидний ээж аав юм өвөө яг одоо ингээ хараад байхаар тийм байсан юм байна. Намайг ч гэсэн тэгж эхлүүл. Тэгэхээр нөгөө бид нар хэлдэг ч та Монгол хүн амны бэлгээрээ гэж. Бэлгээрээ гэж те. Тэгэхээр нөгөө хүүхдүүдээ багасаа ерөөдөг байсан юм байна. Аа миний хүү чинь тийм юм болно, ийм болно, ийм мэргэжилтэй болно гэх те. Тэгээ ингээд байх тусам тэр одоо ажил мэргэжлээ зөв сонгох. Тэгээд энэ саяны энэ хань ижлээ сонгох тал дээр зөв харьцаж чадах юм бол яг тэр зан чанарын дагуу хүүхэд чинь сайн хүнтэй сууна гэж байгаа. Тийм болохоор бол энэ бэрийн зурхай дээр бас зурхай зуруулах нь хамгийн тийм чухал байдгийг. Тэгээ бэрийн зурхаан дээр хүмүүсийн нийтлэхээр асуудаг юм нь болохоор хурим хийх өдөр гээд бэр гуйх өдөр л дөө. Ер нь бол энэ хүнтэй суухад хамгийн чухал нь бэр гуйх өдөр байх юм. А тэр хурим хийх, найр наадам хийх бол лашны балжийн юм хараад хийнэ биз. Гэхдээ тэр бэр гуйх өдрийг л маш сайн чухалчилж харуулдаг зурхаан дээр. Аа зөв зөв. Тэр гариг одны сайн тохироо тэр болгон бас таардаггүй. Тэгээд хоёр талдаа сайн тийм тохироог голчилж харуулдаг. Тэгэхээр би миний зүгээс бол тэр аль аль талд нь сайн харуулахыг чармайдаг. Энэ дээр бас нийгэм дээр нэг асуудал үүсээд байдаг нь юу юм гэхээр одоо хүмүүс бэрийн тал нэг үзүүлчихээд хөрөгний тал нэг үзүүлчихээд тэгээд нөгөө хоёр өдөр нь хоорондоо зөрөөд ингээд бас нэг маргадаг тохиолдол байдаг. Би энэ дээр бол ёстой эсрэг байр суурьтай байдаг. За. Нэг л үзүүлж байгаа бол яг сайн зурхайчдаа үзүүлээд тэгээд нэг нь л үзүүлээд тэгээд саяны миний хэлдгээр хоёр талынхаа сайн өдрөө гариг одны тохироогоо тааруулаад ингэж нэг өдрөө сонгож явах хэрэгтэй. Хоёрын хооронд худ ураг болж байгаа хүмүүс тэ иймхэн юмн дээр ингэж талцаж хуваагдаж тэ миний чиний гэж ингэх ер нь хэрэг байхгүй. Би ийм амьдрал дээр бас тийм тохиолдол зөндөө хардаг учраас энэ дээр их тийм эсрэг байр суурьтай байдаг. За. Аха. Тэгэхээр хоёр өөр зурхайч өөр өөрийнхөөрөө зураад одоо яах вэ те манай чинь нэг тийм юм байж та манайх нэг үзүүлэн те бэрийн тал хөрөгний тал нэг үзүүлнэ гэд ингээд байгаа штэ. Тэр чинь буруу байхгүй юу да. Яг хэрвээ үнэхээр л те бурхны шний яг л зурхайч лам л хүн бол те яг л ингэх л ёстой байхгүй юу миний хэлдгээр те. Тэр за танайх би бол тэгж хэлдэг нэг сараа мэдээд ир хоорондоо сайхан яриад худ ураг болж байгаа хүмүүс танайх энэ сар завтай юу те манайх завтай. За тэгвэл болж энэ сардаа үзүүлчих. Тэгээ хүрээд ирэхэд би бол одоо гариг одны тохироо хоёр тал таарсан өдөр их ховор байдгийн. Тийм юмнуудын бүгдийг яг тааруулаад нэг цөөхөн ганц нэг өдрийн сонгоод тэр их сайн одоо өдрийн сонгож өгөх ёстой юм. Тэгээ бэр гуйх нь өөрөө дандаа тийм өдөр судар энэ юмны ач холбогдол өндөртэй учраас энийг заалч гүйдүүлэх хэрэгтэй. А дараагийн найр хурим мурим бол тийм өндөр ач холбогдолтой биш. Өдөр судрын тал дээр. Баяр наадам штэ тэр чинь. Тийм ээ. Тэгэхээр нөгөө найр наадмынхаа өдрийг хүртэл зурхайг нь харуулж байгаа. Ер нь энэ сүүлийн үед бас нэг энэ зурхаач дээр очихдоо би энэ хүнтэй суувал яах вэ? Ч гэдэг юм уу, нэг тийм асууж болмооргүй. Гэхдээ яг би сая өөр жишээ хэлэх гэж чад өөр энэ хүнтэй суувал яах вэ гэдээ асуучлаа л даа. Ер нь ингээд асууж болмооргүй тийм зүйлийг зурхаачаас очиад асуух ч юм уу. Ийм тохиолдлууд их байд юм шиг байна. Зөндөө. Яг ийм асуудал чинь маш их гардаг. Би тэгээд хүмүүс тэр тийм асууж байгаа хүмүүст хэлдэг. Хүний одоо амьдралыг, хүний хувь заяаг тэ ингээд шийдэх ямар ч одоо хүн байдгүй маа. Энэ орчлон дээр байхгүй. Ямар та нар одоо тэ мундаг энэ далай бидний одоо шүтдэг далай багшаас эхлээд тэ энэ бүх одоо ийм одоо мундаг сайн хүмүүс ч бүгдээрээ хэлнэ. Одоо чи энэ хүнтэй суу, энэ хүнтэй сал. Хүмүүс тэгж асуудаг байхгүй. Би энэтэй суух, энэтэй салах уу? Хүүхдээ авах болох, авах болохгүй. Тэгээ хүний хувь заяа үйлийг хүний өмнөөс шийддэг, тэрийг мэддэг заах хүн гэж ер нь байдаггүй. Заадаггүй нэг ёсондоо. Тийм болохоор бол тийм шүү гэж би ер нь хэлдэг. Тийм байх ёстой. Тэгээ би өөрийн ч гэсэн энэ ёс зүйн үүднээсээ хүмүүст тэгж хэлдэг. Би амьдралыг чинь заахгүй. Тэ? Та л амьдралаа өөрөө өөрийнхөө шийднэ. Гэхдээ зурхай бол яг бодитой, үнэн тэ энэ байгаа байдлыг чинь гаргаж өгч болно. А нөгөө талаасаа хүмүүс бас тэгэх гээд байдаг. А зурхайч гэхээр үзмэрч үү, зөн билэгч үү гээд. Бас үзмэрч зөн билэгч биш. Тэ? Тэгэхээр энэ чинь бол нөгөө талдаа энэ зурхай гээд том шинжлэх ухаан, буддийн философи гээд бас том шинжлэх ухаан, гүн ухааны юм суурин дээр явдаг учраас а мэрэг төлөг бол зурхайн жижиг нэг салбар. Тэгэхээр мэрэг төлгөөр ч гэсэн хүнийг мэдэж болно. Хүнийг ер нь мэдье гэвэл бүгд л мэднэ. Мэдэх боломжтой, юугаар ч мэдэх боломжтой. Биендээ одоо ад дон оршооцсон хүн ч хүнийг мэдэж хэлж болж байна. Тэгээ аураагаа орж хүнийг мэдээд байх шиг тэ эсвэл мэргэжлээр ч мэдэж болно. Тэгээ ингээд мэдэж болох ч гэсэн сүүлдээ гарах үр дагавар нь хамгийн гол нь. Туслах уу, туслахгүй юу? Тусалж гин үү, туслаагүй юу? Энэ л юм. Тэгээ энэ дээрээ би хүмүүст хэлдэг. Хүний хамгийн наад захын ухаан бол авах гээхийн ухаан юм. Авах гээхийн ухаан. Үнэн үү, худлаа юу? Буруу юу, зөв үү? Болж гин үү, болохгүй юу? Энэ ухааныг хүмүүс бас ойлгохгүй яваад байгаа юм. Нийтээрээ. Тэгэхээр нөгөө туслаад байгааг нь ч мэдэхгүй яваач гэдэг юм уу, анзаарахгүй, ажиглахгүй. Эсвэл хорлоод тус болохгүй байгааг нь мэдэхгүйгээр дагаад л яваад байдаг. Нэг юмыг, аливаа нэг юмыг тий. Энэ бол хүний хамгийн гол асуудал. Тэгээ би энийг илүү чухалчилж хэлдэг. Тийм болохоор дагаж гэж хэлэхгүй, больж гэж хэлэхгүй. Тийм болохоор бол хүний тэр өөрийн хувийн эрх чөлөө, хүний өөрийн хийх сонголт, үйлийн одоо үйлээ сайн муу үйлээ сонгох үйлийг хэн ч ер нь булаах, өмнөөс нь шийдэх эрх байхгүй. Ингэж үздэг юм. Танаас би гүймгийн засал гэдгийг талаар яриулмаар байна. Энэ ямар учиртай засал вэ? За яг хав энэ нөгөө жилийн засал ном ийм юмнууд одоо дотор энэ гүймэг гэд буюу гүймэг гэж төвд үг л дээ. Есөн нүд гэсэн үг. За. Тэгээ энэ одоо төвд үгийн энэ засал их том байр суурь эзэлдэг. Тэгээд энэ гүймэг гэдэг нь гурван гүймэг ерөнхийдөө байдгийг. Одоо насны гүймэг, суудлын гүймэг, ясан махбодын буюу жилийн гүймэг гэж. Тэгэхээр энэ гурван гүймэг байдаг. Энэ гүймэг бол ерөөсөө энэ гариг эрсийн энэ нөлөөлөл талаас хүмүүсийн амьдралд маш том нөлөө үзүүлдэг зүйл байгаа юм. За энэ гүймэг дээр жишээ зүгээр татаад хэлэхэд энэ гүймгийн хамгийн хатуу нь одоо тухайн жилд эхийн насаар 9 настай хүүхэд 81 настай хөгшин хоёр таардаг. Энэ монголчуудын бас эртнээс мэддэг, эртнээс их засдаг зүйл байгаа юм. За. Тэгэхээр энэ миний хэлсэн гурван гүймэг гурвуулаа давхцдаг хоёрхан хүний амьдралд тохиолддог хоёр нас энэ хоёр байхгүй. Гурван нас? Гурван гүймэг. Сая би хэлсэн гурван гүймэг нь гурвуулаа давхцдаг. За. Хоёрхан хүн байдаг. Энэ нь эхийн насаар 9 настай хүүхэд, эхийн насаар 81 настай хөгшин хоёр. Тэгээ ийм болохоор монголчууд дээрээсээ 9 настай хүүхдэд 9 нүхтэй төмөр зүүлгэж гүймэг заслыг хийлгэж бүтэн жил зүүлгдэг байсан. Бид нар ч гэсэн хүүхэд байхад ингэж зүйл бид нар мэддэггүй л явдаг байсан. Аа гэтэл нөгөөх нь 81 настай хөгшин 81-ний жил хатуу байдаг учраас 81 нас хатуу байдаг учраас одоо бас тэр засал номын гүймгийн заслыг сайн хийлгээд нөгөө үр хүүхдүүд нь 81 дээр нь хоёр удаа золгодог. Настай хүнд. Энэ уламжлалыг бас сайн хэлж ярьж байхгүй бол сүүлийн үед бас сайн мэдэхгүй, энийг дагахгүй байж байгаад 81 настай одоо хүмүүс их тийм барцад цаад гарах, амь насны цэтгэр юм гарах эрсдэл байдаг. Тэгээ монголчууд дээр үеэсээ үр хүүхдүүд нь цагаан сараар тий ээж аавтайгаа 81 нас хүрч байгаа ээж аавтайгаа хоёр удаа золгоод, за та одоо 82 та гэж хэлнэ шүү гэж домнодог л байсан дом юм л да. Аа, зөв. Энэ бол бас одоо их тийм чухал ач холбогдол их өндөртэй. А нөгөө талаас бол тэр гүмэг гэдэг нь бас нэг таардаг зүйл нь нөгөө одоо гурван гүмэг нь давхцдаг гэж би сая хэлсэн. Одоо хоёр гүмэг нь давхцдаг тийм жилүүд нь бол жишээ нь гэхэд одоо 40 эхийн насаар 45 нас. За. Настай хүмүүс таардаг. Энэ бас их тийм яг дунд насан дээр их тийм аюултай эрсдэлтэй байдаг. Тэгэхээр энийг бол сайн засах нь чухал байна. Тэгэхээр энэ гурван нас 9 81 тэгээд 45. Эхийн насаараа 45. Тий, зэрэгээр нь зүгээр яг хэлэхээр тэгэхээр бол нэг гүмэг нь таарч байгаа одоо хүмүүс байгаа л да. Тэр нэг гүмэг нь гэдэг нь одоо насны гүмэг нь юм уу, мянганы нь юм уу, үгүй насных нь юм уу, суудлын гүмэг нь юм уу, жилийнх нь аль нэг гэж. Одоо тэгээ энэ дээр зүгээр жишээ татахаар энэ жил бол одоо нохой жилдээ бүх хүмүүс энэ жилийн гүмэг нь таарч байгаа. Тэгэхээр энэ гүмгийг хэлэх ёстой юм. А миний хэлээд байгаа тэр хамгийн хатуу хоёр гүмэг бол 2018 оны нохой жилтэй эрэгтэй эмэгтэй хүүхдүүд, 1946 онд төрсөн нохой жилтэй хөгшин одоо эрэгтэй эмэгтэй настайчуудад таарч байгаа юм. Энэ жил энэ хүмүүс анхаарах юм. Аа тэгээд тэр 45 насны гүмэг нь бол 1982 онд төрсөн нохой жилтэй энэ хүмүүст таарч байгаа. А нэг нэгээрээ одоо суудлынх ч юм уу, насных ч юм уу жилээрээ явдаг нэг нэгээрээ таарч байгаа гүмгүүд бас байна. Эднэрийг чинь бид нар нөгөө 9 насны мөчлгүүд дээр бас таарад байдгийн. 18 настай хүүхэд, 27-тай хүн, эхийн насаар ч та дандаа 36-тай хүмүүс, энэ 91 оныхон 36-тай, 2009 оны хүүхдүүд эхийн насаар энэ жил 18 хүрж байгаа ч гэдэг юм уу. Эд нар чинь ингээд насны гүмгүүд таарчж байгаа учраас бас их болгоомжтой байдаг. Тэгээ энэ дээр бол суудлын гүмэг дээр нь яг нэг зүйлийг онцолж хэлэхэд 33-ны мөчлөг таардаг гэсэн үг. Суудлын гүмэг нь. Тэгэхээр нөгөө суудлын гүмэг гэж яг юу гэсэн үг юм гэхээр нөгөө эхээс төрсөн суудал дээрээ эргэж суухыг суудлын гүмэг гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр энэ юуг хэлж байгаа юм гэхээр хүн 33-ны мөчлөг дээрээ ээжээсээ төрсөн суудал дээрээ эргэж суудаг. За. Эхээс төрсөн суудал дээр одоо жишээ нь эхээс одоо бид нар дөнгөж мэндлэхдээ эрэгтэй хүн гал дээр эмэгтэй хүн усан суудал дээр сууж төрдөг. А тэгвэл 33-ныхаа мөчлөг дээр одоо хүмүүс нөгөө 33-ны эхийн хий гэж яриад байгаа штэ. Эхийн хий. Тэр чинь бас дахиад эрэгтэй хүн нь гал дээр эмэгтэй хүн нь усан дээр сууж байгаа. Тийм болохоор 33-ны мөчлөгийг 33-ны эхийн хий гэж ярьж байгаа. Эхийн хий. Тэгээд энэ 33-ны мөчлөг чинь маш чухал ач холбогдолтой чинь тийм учиртай. Энэ дээр нөгөө нэг одоо 33-ны мөчлөг дээр их тийм би бол их тийм голчилж энийг их тийм судалдаг. Аа за. Одоо хүмүүст одоо хэрхэн нөлөөлж гин, энийг яаж засах уу, тэ? Энэ талаар их тийм ажиглаж ер нь бол одоо бид нар бүгд л юмыг уг нь ажиглаж явах хэрэгтэй л доо. Ажиглахгүй байгаа болохоор л мэдэхгүй байгаад байгаа юм. Гэхдээ ажиглах илүү боломж нь сурхайч нарт байдаг гэсэн үг. Тэгээ энийг ажиглаад байхаар ер нь 33-ны мөчлөг бол ерөөсөө хүний амьдралд ганцхан тохиолддог том цикл юм байна. Мөчлөг юм байна. Тэгэхээр 33-наас одоо жишээ нь Монгол хүний дундаж наслалттай 60 70 гэхэд чинь яг л тал дээр нь байгаа үстэй. Тэгэхээр 33-ны жилээс өмнөх болон дараах гэсэн хоёр хүний амьдрал хуваагдаад байх шиг. За. Тэгээ энийг одоо яг энэ мөчлөг дээр зассан засаагүйгаас хамаараад хүний амьдралд 33 нас хүртлэхээ одоо бүтээсэн бүх амьдралаа сүйрүүлэх эрсдэл үү? Эсвэл 33-ны нас 33 жил амьдарсан амьдралдаа хүрч чадаагүй байсан мөрөөдөл, хүрч чаддаггүй байсан одоо тэр нөхцөл байдлыг бий болгох уу? Тэр одоо амжилт тэр зүйлийг бий болгох уу гэдэг хоёр сонголтон дээр л байдаг юм шиг харагдаж байгаа юм. Тэгэхээр энэ 33-ны мөчлөгийг бол их тийм онцгой анхаарч засах ёстой. Энэ сая одоо энэ дуусч байгаа могой жил 93 оны дахиад жилдээ эрэгтэй эмэгтэй бүх хүмүүс одоо ингээд дуусах гэж байна. А нэгэнт дуусчих юм бол засаад нэмэргүй байлгүй. А ирэх жил морь жил бол 94 оны нохой жилдээ эрэгтэй эмэгтэй хүмүүс таарна. Тэгээ би энийг бол жил болгон ажиглаад сайн засаад. Тэ, ингээд харж байхад яг л миний энэ хэлсэн одоо олон хүн дээр ажиглагдаад байдгийг. Тэгэхээр бол энийг үнэхээр сайн засаж, бүрэн хэмжээнд нь сайн зассан хүмүүс тэ, би мөрөөдөлдөө ингээд хүрчихлээ. Өмнө нь яагаад ингээд хүрч чаддаггүй байсан миний тэ энэ амьдрал би ингээд бий болчихлоо. Баярлалаа гээд явж байгаа хүмүүс байдаг. Харин засаараа гэсээр байтал дутуу засаад юм уу, засаагүй юм уу, буруу хийгээд тэ тэгээд хэнэггүй яваад хөл гараа хугалчлаа, хэрэг төвөг тороцолчлоо, эхнэр нөхрөөсөө салчлаа. Ингээд нөгөө бүтээсэн 33 хүртэлх амьдралаа их тийм том асуудал үүсгэсэн хүмүүс бас байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг талдаа юу юм гэхээр энэ нөгөө 33-ны мөчлөг бол ерөөсөө ухаарлын одоо мөчлөг юм байлээ л дээ. Энийг бол яг хүмүүсийг ингээд засахгүй бол болохгүй гэж айлгаад байгаа зүйл биш. Яагаад гэхээр энэ орчлонгийн хууль нь өөрөө шалтгаан нөхцөлийн хуультай юм. Шалтгаан нөхцөлийн хуультай. Хүмүүс энийг мэддэггүй юм. Тэгээ хүмүүс эрэхтэй надад нэг юм болохоо байчихлаа, нэг л юм байна, тэрийг засчвал болчихно гэж боддог. Энэ үгүй. Манийн зүгээс үзэхдээ юу юм гэхээр энэ хүнд ямар нөхцөл нөхцөлдөөд энэ нөхцлөөс нь би өөрийн чадах нэг хоёр нөхцөлийн засаад өөрийн хүчээр нөгөө нөхцлүүдээ засаад ингээд сайн болох гэдгийг хэлж байгаа байхгүй. Тийм болохоор бол 33-ны мөчлөгөө би одоо засаж байгаа хүмүүст хэлдэг юм. 33-ны мөчлөг бол эхийн хий учраас ээжигээ баярлуулах юм аа. Тэ? Ээжигээ ээж яахаар баярладیں гэхээр ээж үр хүүхэд нь сайн явахад л баярладаг шүү дээ. Баярлна шүү дээ. Өөр юунд баярлах юм? Тийм болохоор би 33-ны мөчлөг орж байгаа хүмүүст хэлдэг. Чи ганцхан жил зөв явчих. Зөв байчих. Тэ? Ээжигээ баярлуулчих, ээждээ тэрийгээ харуулчих, хэлжээ, мэдэгдэжээ, харуулжээ. Тэгээд ингэхлээр 33-ны мөчлөг чинь илүү сайн засагдана гэж. Тэ? Тэрнээс биш нөгөө янз бүрийн ингээд гадуур яригдаад бичигдээд байдаг хэн зохиосод нь мэдэгдэхгүй тэ. Тийм дум мумдаа гол нь биш. Тэгээд засал нам хоёртой. Тэгээ энэ чинь нэг нөхцөл нь болж байгаа учраас тэр хүнийг сайн болох нөхцөл юм л даа. 33-ны мөчлөг гэдэг нь хий настайгаа биш үсттэй тий. Хий насаараа байхгүй. Хий насаараа. Хий насаараа 33. Зөв. Аа. За 33-ны мөчлөг ийм байгаа бол тэр цагаан жил мөчлөг гэж байна уу? Тий. Энэ ямар учиртай вэ? За энэ болохоор их тийм одоо энэ зурхай бас хүмүүсийн амьдралд их том нөлөө үзүүлдэг зүйл байгаа. Тэгээ энэ 12 жилд нэг тохиолддог хүний амьдралд тохиолддог мөчлөг юм. Жил орж байгаатай адилхан гэсэн үг. Тэгээ энийг бас хүмүүс их сайн мэдэхгүй, сайн хэлэхгүй бол анзаардаггүй тийм зүйл. Тэгэхээр энэ яагаад юм гэхээр хүний амьдралд их том нөлөө хүнд өөрт ингээ мэдэгддэг болохоор энийг энэ их чухал юм. Тэгээ ямар нөлөө мэдэгддэг гэхээр энэ цагаан жил орсон хүмүүс одоо их тийм сэтгэл санаа тогтворгүй юм уу тэ зовоох асуудал гарч ирээд ар араасаа гарч ирээд байдаг нэг тийм сэтгэл зүйн нөлөөтэй. Нөгөө талаас бие хямардаг. Одоо би өвдөх гээл ороох гээл нэг юм нь өвдөө дуусахаар нөгөөх нь гарч ирээд ч гэдэм үү ингээд ийм шалтгаантай байдгийг. Энэ жил болох их сонин ийм хоёр том нөлөө гардаг учраас энэ цагаан жилийг их чухалчилж онцгойлж хүмүүс анхаарч явах хэрэгтэй. Сая энэ могой жилд бол одоо жишээ нь зүгээр хүмүүс бодоод үзэх юм бол энэ өнгөрж байгаа одоо энэ дуусж байгаа могой жилд одоо луутай хүмүүс таарсан юм. Луутай хүмүүс бодоод үзэх хэрэгтэй. Яг миний энэ хэлсэн хоёр нөлөө гарч гин үү, гарсан уу? Энийг ажиглаад үзэх хэрэгтэй гэсэн үг. А ирэх жил буюу одоо морь жил тахиа жилтэй хүмүүс таарах юм. Бүх тахиа жилтэй хүмүүст. Тэгэхээр энэ бол их тийм сонин онцлогтой учраас би ийм одоо жилтэй хүмүүст хэлдгийг. А аль болох одоо биеэ анхаарч инкрэл хэт битгий бас инкрэл бие. Нөгөө хүмүүс ингээд бие нь жоохон өвдөөд ирэхээр шалтгааныг хайгаад хүнд төрлийн тийм шинжилгээ эсвэл одоо зайлшгүй биш тохиолдолд онцгой биш тохиолдолд те одоо мэс ажилбар, мэс засалд орох. Эннээсээ уршигдаад миний энэ хэлсэн гар гэрсийн нөлөөллөөсөө хамаараад дахиад бие нь их цаашаа амьжирч муу үр дагавар гарах эрсдэл байгаа юм. Энийг би бас анхааруулдаг. Сэтгэл зүйн талаасаа болохоор одоо жоохон хүүхдүүд бол их тийм одоо эмо гэж ярьдаг штэ. Тийм байдалтай. Нөгөө талаасаа жоохон ингээд ааш зан олдохгүй тий. Эсвэл бол одоо насан турсан хүмүүс жоохон сэтгэл зүй тогтворгүй байгаа учраас тий. Аль болох энэ дээрээ өөрөө жоохон ингээд энийг хянахыг чармай. Энийг засдаг бас ном засал гэж би. Тэрийг бас сар бүр уншвал тэгээд хажуу дахь хүмүүстэй бас жоохон ийм төрлийн хүмүүсийг харж үзээч гэд хэлдэг. Хүүхдээ ч гэсэн тий, хүүхдээ ч гэсэн битгий ширүүл. Ийм төрлийн тий. Одоо жишээ нь ирэх морь жилд бол тахиа жилтэй хүүхдүүдэд битгий ширүүл гэж хэлэх гэж байгаа байхгүй ээж аавд тий. Хөөхий сэтгэл зүйн тогтворгүй байгаа дээр нь улам загнаад ширүүлээд байхаар чинь тэр хүүхэд болдоггүй. Тэгэхээр ийм бас нөгөө манай энэ хүүхэд ингээд учир нь олдохгүй байна, бид нар хоорондоо ингээд тий таарахгүй байна гэсэн хүмүүс ийм одоо жилтэй хүмүүс их ирдэг байхгүй. Тэгэхээр энэ бол зурхайн тийм шүн яснаас их сонин тийм мөчлөг байдаг шүү. Аа, зөв. Өөр мөчлөгүүд байх уу? Одоо ингээд миний асуугаагүйгээр. За өөр одоо зурхайн талаасаа ийм одоо мөчлөг гэхээр саяны энэ юутай холбогдуулаад сая би хэллээ штэ, нөгөө ээж аав нь ингээд энэ өсвөр насны буюу одоо 10 хэдтэй хүүхдүүд нэг 10 хэд юм уу 10-аад насны үед болоод ирэхээр л нэг тийм одоо төлөвших гээд ирдэг юм байна л да. Тэгээд тэр үеийн нөгөө нэг шилжилтийн нас гэж бид нар яриад байдаг штэ. Өсвөр үеийнхэн. Тэр шилжилтийн настайгаа уялдаад одоо 10 хэдтэй багсан бас одоо хүүхдүүд энэ тэртэй ээж аав нь учраа олохоо больчихдог. Тэр үе дээр бас бид нар дээр их ирнэ. За манай энэ хүүхэдтэй бид нар ингээ учраа олохоо больчихсон. Аа шавран дийлтгээ байцаа хоорондоо ингээ маргалдаа тий. Тэгээ ийм зүйлийг ингээ харахлаар саяны миний хэлдэг цагаан жил давхцах мөртлөөсөө тэр урвасан жилийн буюу дотоод жилийн үүдээсээ хагацлын үүд гэж хэлдэг. Зурхайн номон дээр. Би бол уурын үүд гэж нэрлэдэг. Аа за. Тэр хагацлын үүд нээгдсэн хүмүүс тийм их уур уцаартай болчихдог. Энэ бол одоо тэр насан турсан хүмүүс хүртэл яг мэдэгддэг. Түргэн ууртай, юмд түргэн ханддаг, тэ уур уцаар ингээд хэрүүл маргаан хийчих гээд байдаг. Энэ бас хүүхдүүдэд ингээд тохиолдоод ирэх, давхцаад ирэхээрээ хүүхдүүдэд бас энэ гараад ирэхээрээ ээж аавтайгаа учраа олохоо больж эхэлдэг байхгүй. Тэгээ энэ нөгөө нэг ажиглаад байхаар зурхайн мөчлөг дээрээ яг тийм шилжилтийн үеүд дээр ингээд зурхайн юм мөчлөг таарад байх юм. Тэгэхээр шилжилтийн нас гэдэг нь бол зүгээр л насны онцлог биш, бас энэ гариг эрхэсийн зурхайн нөлөөллөөсөө хүүхдүүдэд нөлөөлдөг зүйл байдаг байх нь шүү дээ. Тийм болохоор энийг бас бид нар нөхцөлийн үүднээсээ харахлаар аль болох те монголчууд чинь ярьдаг штэ, юм чинь учиртай гэж. Юм бол учиртай. Юм учиртай болохоор энийг ингээд ирж байгаа нь зөв байхгүй юу. Тэгэхээр нь би тэр одоо хүүхдийг те энэ уурын үүд, тэр хагацлын үүдийг хаалах ном заслыг ингээд уншуулж энэ нэг нөхцөл нь болно. А нөгөө нөхцөл нь та энэ те хүүхдийн дэмбэрлийн зурхайгаа зуруулаад ингэж зөв харьцсан шүү гэдэг юм уу. Зан чанар онцлогийг ингээд хүүхдэд нь өөрт нь ойлгуулад ээж аавд нь ингэж зөв харьцах талаас нь. Ингээд нөхцөлийн нэг талаас нь гаргаад. Тэгээд ингээд нөхцөлүүдийн дандаа нөхцөлдүүлээд өгөх юм бол энэ орчлон дээр чинь болохгүй зүйл байхгүй шүү дээ. Нөхцөлдсөн юм одоо нөхцөлийн бүрдүүлсэн байхад болохгүй гэсэн ч болно. А нөхцөлийн бүрдүүлээгүй бол болъё гэж хэсгийн хүссэн ч болохгүй гэдэг хууль үйлчилдэг шүү дээ. Энэ орчлонгийн хууль нь. Тийм болохоор бид нар энэ орчлонд зөв амьдрах гэж л яваа шүү дээ. Энэ хуулийг мэдчихээд зөв орчлонтойгоо зөв явна. Энэ бол одоо бидний энэ буддийн философийн тэ бидний өвөг дээдсийн заасан энэ уламжлал ухаан байхгүй юу. Тий. Юм учиртай гэдээ монголчууд ярьдаг шүү дээ. Тэ? Аа. За энэ сүүлийн үед бас хүмүүсийн манай одоо яг энэ бидний амьдарч байгаа нийгэм ороо бусгаа тэ сэтгэл зүй их тогтворгүй иймэрхүү байна уу даа гэж би хувьдаа хардیں۔ Ийм цаг үед бас хүмүүс та бүхнийг зориод тэ энэ ингээд сэтгэл зүй тогтворгүй байна гэд ингээд зарим нэг нь одоо магадгүй энэ таны ярьж байгаа мөчлөгүүд тохиосон байж мэдш. А зарим тохиолдолд одоо бүр онош нь тодорхойгүй бас олон өвчнүүд энэ тэр гарч ирсэн. Энэнийг ингээд ухаад цаашаа бодохоор сэтгэл зүйтэй холбоотой байдаг гэд. Та бас түрүүн ярьж байсан надтай. Гэхдээ хоёулаа эфирийн одоо цаана дэлгэцийн цаана ярьж байсан. Энэ талаар бас та ярьж өгөөч. Зурхай зорилго энэтэй холбогдох талууд нь юу юу байна уу? Хүний сэтгэл зүй тэ. За энэ тал дээр ер нь орчин үед бас яг энэ өвчин гэдэг зүйл бол их тийм сэтгэлийн хамааралтай болно, цаашдаж тийм болно гэсэн ер нь таамаг байгаа юм. Орчин үеийн өвчин бол ер нь дандаа сэтгэлээс гаралтай болно, сэтгэлийн шалтгаантай болно гэсэн. Тэгээ энэ үүднээсээ одоо тэр би бол одоо энэ чиглэлээр одоо анагаах ухааны онолын чиглэлийн мастер зэрэг хамгаалсан юм. Тэгээд энэ чиглэлээр ингээд харж байхад, судалж байхад одоо ч гэсэн хийдэг ажил дээрээ энэ талаар л одоо сонирхож судалж аль болох хүнд туслахыг чармайдгийг. Тэгээ ингээ харж байхаар бол ер нь энэ уламжлалт анагаах ухаан. Уламжлалт анагаах ухаан, зурхайн ухаан хоёрын цаана байгаа буддийн философи энийг одоо ямар агуу юм бэ гэдгийг би судалгаа шинжилгээ хийх, тэ, мастерын зэрэг хамгаалах энэ зүйл дээр харсан, одоо ч гэсэн амьдрал дээр харж л байна. Тийм болохоор бол бид нар ингээд бодитой ингээд өвчин үнэхээр оншин тодрохгүй, те, үнэхээр шалтгаан ингээд болохгүй байгаа ийм зүйл дээр хүн л юм болсон хойно ямар ч одоо шашинтай хүн байсан, ямар ч хүн байсан ирдэг. Энэ бол ер нь уламжлалт анагаах ухаан л ирдэг гэсэн үг. Тэгэхээр бол нөгөө нийтлэгээр ингээд өөр болохгүй болохоор уламжлалтаа очъё даа гэдэг юмараа ч бас явж явдаг гэсэн үг. Тийм болохоор бол одоо манай дээр манай энэ мам татсан бол одоо Монголд бол уламжлалт анагаах ухааны хамгийн том эмнэлэг. Тэгэхээр энэ дээр бол одоо энэ утгаараа одоо хүмүүс маш их ирдэг. Тэр хүмүүс ирж байгаа хүмүүс бол одоо онш нь тодрохгүй ингээд бүх газраар ингээд явлаа. Тэ? Ингээд ямар ч онш гарахгүй байна, эмчлэгдэхгүй байна. Тэгтэл ингээд биеинд ингээд өвдөлт байна, зовиур байна. Ингээд ийм байна гээд ирж байгаа. Тэгээ энэ нь бол юутай холбоотой юм гэхээр одоо миний түрүүний хэлдэг нөхцөлдөж байгаа зүйлээ нөхцлөө олж ижил нөхцөлдөж байгаа зүйлээ олж ижил олон үргэлж үзлээр хандаж тэгж байж л эдгэнэ гэсэн үг. А тэрнээс биш шинжилгээгээр ганцхан ингээд багажаар гарахгүй байгаа юм чинь яаж эмчлэх вэ? Тэ? Тэгэхээр энэтэй холбогдуулаад үзэхлээр ер нь одоо яг энэ нөхцөлийнхөө хуулийнхаа дагуу уламжлалтаараа эмчилнэ. Аа тэгээд одоо тэгж ирсэн хүмүүсийг бол одоо нэг талаас гадны шалтгаан, газар улсын хорлол, тэ, ад дон хараалж чадах ч гэдэг юм уу. Элдэв тийм гадны одоо зүйл байв гэдгийг үзээд нөгөө талаасаа сэтгэл зүй. Цэвэр сэтгэл зүй бас нөлөөлөх талт. Энэ хоёр хавсарсан ч байна, аль нэг нь ч байж болно гэж үзэж байгаа. Тийм болохоор бол одоо энэ нөхцөлийг бүрдүүлэх, аль болох засах тал нь энэ юм. Тэгээ ингээд ирэхээр тэр онш нь тодрохгүй, эмчлэгдэхгүй өвчнүүд энэ тэр ингээд бүгд сайн болоод ялангуяа одоо орчин үеийн энэ анагаах ухааны мэдрэлийн чиглэлийн өвчнүүд, арьсны чиглэлийн өвчнүүд бүгд ийм байдаг шүү дээ. Тэгээ одоо сэтгцийн чиглэлийн өвчнүүд бас ийм байгаа. Тэгээ ингэж ер нь эдгэсэн, сайн болсон тохиолдол зөндөө амьдрал дээр практик дээр. Тэгэхээр бол энэ уламжлалт анагаах ухаан, энэ зурхайн ухаан, заслын засал ном, тэ, энэ сэтгэл зүй, философи эд нар чинь бүгд ингээд хавсарч байх талтай юм. Тэгэхээр бидний энэний ингээд би одоо маш олон ийм хүмүүс дээр ингээд хараад байхад энэ нийтлэг нэг юм одоо харагдсан нь юу юм гэхээр бид нар энэ ертөнцийг үзэх үзэл философи их тийм зөв болгомоор юм байна лээ. За. Зөв болгомоор юм байна. Энэ дээр нэг зүйл харагдсан. Тэр юу юм гэхлээр энэ ертөнц дээр хоёр хүн жаргадаггүй юм байна. Хоёр хүн жаргадаггүй. Тэр хоёр хүн нь сайн хүн жаргадаггүй. Зөв хэтэрхий зөв сайн хүн жаргадаггүй юм байна. За. Тэ? Эсвэл мэдээж муу хүн жаргахгүй. Тэ? Тэгэхээр зөв сайн хүн гэдэг чинь зөв нь ихтэй одоо муу алдаа нь багассан хүн гэсэн үг байхгүй юу? А нөгөө талдаа одоо муу хүн гэдэг чинь муу нь ихтэй зөв сайн нь багассан хүн гэсэн үг. Тэгэхээр ийм хоёр хүн жаргахгүй, тэгээ ямар хүн жаргах юм гэсэн чинь монголчууд хэлсэн. Сайнтай муутай сав дүүрнэ гэдэг. Сайнтай муутай сав дүүрнэ гэдэг чинь юу гэсэн юм гэхээр одоо сайн муу хоёр нь тэнцчихээж сав дүүрнэ гэсэн үг байхгүй юу? Хүн амьдрал нь оршин тогтно гэсэн үг. Тэгээд энэ ч утгаараа яг монголчууд чинь одоо тий сайнтай муутай сав дүүрэх юм болохоор тий одоо хүнд сайн тал ч байдаг, муу тал ч байдаг. Тийм биз дээ. Бид нар бүгдэнд нь тийм штэ. Ер нь сайн тал ч байгаа, муу тал ч байгаа. Гэхдээ яг бодит амьдрал дээр хүмүүс болохоор муу талаа харуулахгүй байхыг чармайгаад, муугаад сайн талаа л харуулж зарим хүн нь бүр хэтэрхий дүр эсгэж амьдардаг штэ. Одоо өөрийгөө хэтэрхий баян ч гэдэг юм уу, тэ? Өөрийгөө хэтэрхий мундаг ч гэдэг юм уу, тийм дүр эсгэж амьдардаг. Энэ тал дээр ерөөсөө энэ философио эхлээд зөв болгомоор байгаа юм байл. Тэгээ эндээс би яагаад ингэж одоо дүгнэлтэнд хүрсэн гэхээр тэр түрүүний хэлээд байгаа одоо сэтгэлийн шалтгаантай буюу одоо өвчин онш нь тодордоггүй сэтгэлийн шалтгаантай хүмүүсийг ихэнхийг хараад байхаар төгсийн синдромтой хүмүүс байж байгаа. Төгс төгсийн гэдэг нь юу гэсэн юм гэхээр нэг анханасаа төрсөн өдрийн төөргийн төрөлхийн зан чанар нь төгс гэдэг бодолтой. Саяны миний хэлээд байгаа нөгөө зөв сайн нэгтцэн хүн амьдрах одоо сайхан амьдрахгүй гэдэг. Тэгээ тэр төрлийн хүмүүс чинь их тийм сэтгэл гутрал, тэ харамсал. Тэгээд нөгөө хэтэрхий зөв байсан болохоор өөрийгөө алддаг тийм эрсдэлтэй. Ийм хүмүүс байхгүй юу? Одоо жишээ нь төгсийн тийм юутай хүмүүс чинь тий юманд өндөр шаардлага тавьдаг. Сэтгэлд нь тэр болгон юм таалагддаггүй, хүрдэггүй, юмыг голж хэлдэг, юмыг байсанд нь тавь, тэгэхгүй байна, ингэхгүй байна гэдэг тий. Ийм хүн чинь сайхан амьдрах уу үгүй штэ. Тэгэхдээ өөрөө тэрнээс их өндөр өөртөө шаардлага тавьсан байдаг. Тийм хүмүүс болохоор ингээд маш их тийм стресстэй юм уу, зовлонтой амьдардаг. Би энийг л хэлээд байгаа нөгөө сайхан амьдрахгүй гэдэг чинь. Тэгэхээр тийм хүмүүсийг зүгээр ингээд харахлаар муу хүмүүс юм, муу хүмүүс биш. Муу хүн юм уу гэхээр үгүй. Тэ? Тийм хүмүүсийг ээж ааваас нь асуухаар танай хүүхэд чинь таныг зовоож ясна уу гэхээр үгүй. Ёстой сайн хүүхэд гэд. Одоо хүртэл тийм өсвөр насны хүүхдүүд зөндөө байдаг. Би тэгээд ийм төрлийн хүүхдүүдэд энэ зөв ертөнцийн энэ үзэх үзлийн зөв одоо бодлыг одоо өсвөр насны хүүхдүүд ирэхэд би аль болох хэлэхийг чармайдаг. Тэр өсвөр насны хүүхдүүд яагаад юм гэхлээр бидний энэ амьдрал дээр амиа хорлолт их байдаг нь ийм төрлийн хүүхдүүд байх өндөр боломжтой. Яагаад гэхээр нөгөө төгс гэдэг бодолтой хүмүүс мөнх гэдэг бодолтой байдаг. Юмыг мөнх дуусахгүй тэ гэсэн бодолтой. Тийм болохоор зовлон тохиолдох юм уу ямар нэг хэцүү хүнд асуудал тулгархлаар тийм төрлийн одоо хүүхдүүд тэ буруу алхам хийчих гээд байдаг. Өө энэнээс ер нь дуусахгүй юм байна. Салчээ. Тэ салчээ гэхээр буруу алхам хийдэг. Амиа хорлох гэдэг. Аа зөв. Тийм болохоор бол бид нар энэ нөгөө монголчууд чинь тэгж ярьсан байхгүй. Цаг хугацаа бол эм ээ. Эм. Тэ цаг хугацаа бол эм. Тэр эм гэдэг нь тэ энэ орчлон мөнх биш ээ л гэдгийг монголчууд мэддэг байсан. Энэ орчлон дээр байдаг бодитой болоод бодигүй бидний мэддэг бүх зүйл мөнх биш. Мөнх биш. Энэ бол бодитын философийн суурь. Тэгээ мөнх биш болохоор энэ бид нар зовлон ч гэсэн мөнх биш, жаргал ч гэсэн мөнх биш гэж ингэж үр хүүхэддээ ойлгуулах. Энэ эд одоо баялаг материалын зүйлүүд ч гэсэн мөнх биш. Тэ? Тэгэхээр эднэр дээр ингээд ач холбогдол өгөхгүй амьдрах ёстой гэдэг философийг суулгаж явах ёстой. Тэгээ энийг суулгаж явах юм бол хүний жинхэнэ одоо зорилго, тэ? Хүний жинхэнэ хүсэл мөрөөдөл, хүний одоо жинхэнэ чанартай зөв амьдрал эндээс гарч ирэх байхгүй. Тэгэхээр энэ суурнаас бид нар энэ философийг болж өгвөл чадвал тэгэл одоо өсвөр үедээ хүүхдүүддээ залуу хүмүүстээ л хэлэх нь чухал. Түрүүн би бас таны яриан дээрээс нэг асуухгүй мартчихсан байна. Даршин балжин нэмтэй өдөр гэдгийг манай монголчууд бас нэг гүйцэд сайн ойлгоогүй юм уу даа гэдэг асуулт байна. Энэ өдрүүдийг тайлбарлаж өгөөч. Яг вэ энэ дашням балжин нэм гээд дашийн нямаа буюу өлзийн наран тий балжин нэм буюу одоо цогийн наран гэж. Цогийн наран, өлзийн наран гэж одоо монголоор орчуулж байгаа. Тэгээ энэ өдрүүд бол цаг тооны бичиг дээрээ бол тогтмол байдлаар тавигддаг. Одоо жил болгон тий тэр сарын тэр өдөр гэдгээр тавигддаг тийм өдөр байхгүй юу. Тэгээ энийг чинь нөгөө бас цогийн наран, өлзийн наран хоёр учраас энэ өдрийг үзэлтгөө сайн өдөр гэдэг нь үнэн. Тэ үзэлтгөө сайн өдөр гэж үздэг. Аливаа одоо найр хурим, баяр зингэл, наадам тэ ийм зүйл юман дээрээ ингээд энийг үзэлтгөө сайнаар ингээд сонгоч болно. Тэгж үздэг шүү. А харин бол нөгөө дашням балжин нямал байвал гэдэг шиг тэ бүх юман дээр бас хамаагүй туйлшруулж болохгүй гэсэн үг. Туйлшруулж болохгүй зүйлүүд нь юу юм гэхээр нөгөө бид нар өдрийн үзлэг үзнэ гэдэг чинь хүүхдийн үс авахад яг хүүхдийн үс авахыг нь голчилно. Голчилж үзнэ. Тэр өдөр нь ямар өдөр вэ гэдэг нь. Аа бэр гуйхад яг бэр гуйхаа голчилж үзнэ гэсэн үг. Эднэр ийм онцгой зүйлүүд дээр нь яг тэр үзрийг харахгүй бол аа дашням балжин нямаараа гэд хэтэрхий туйлшрах юм бол тэ хүүхдийн үс авах нь дашням балжин ням бол болоо гэд ингэчих юм бол нөгөө яг хүүхдийн үс авах нөгөө өдөр нь муу өдөр таарч болохгүй гэсэн үг байхгүй. Энэ үйлээрээ өөрчлөх. Бэр гуйхад одоо жишээ ташны балжин нямаараа харнаа л гэд ганцхан ташны балжин ням харчих. Тэгээ од гариг хэсгийн нөлөөг нь хараад тэ нөгөө салд сарних тохирохгүй бэр өөх авахад муу таарчих юм бол болохгүй гэсэн. Тэгэхээр энийг нөгөө ямар юун дээр харах уу гэдгээр болно. Тийм болохоор бол нөгөө миний түрүүний хэлээд байгаа чухал чухал тэр зүйлүүдээ яг одоо жинхэнэ мэрэгжлийн зурхаач ийм хүмүүстэй үзүүлээд тий а тийм одоо өөрсдийн хийх баяр наадам хурим найр тий тийм юмаа дашням балжин юмараа хараад хийж шít. Тэр чинь заавал дашны балжин нэмээ чинь нөө энгийн ард иргэдэд зориулсан учраас лам дээр очоод дашны балжин нэм харуулах шаардлагагүй ш. Захын чавганц ч мэднэ. Тэ? Тийм болохоор бол тийм юмыг харах нь илүүц. Лам дээр очоод дашны балжин нэм харуулад байх нь тий. Өөрснөө харж болно шүү дээ. Тий. Тийм. Тэр чинь нөгөө зурхай өдөр болгон л зурхайгаа нэг л хардаг шүү дээ тий хүмүүс тий. Тэндээс харж болох нь. За хоёулаа одоо яриа маань нилээ явсан байна. Энэ морин жилийн зурхайг та юу гэж зурсан? Энэ талаар бас хэлж өгөөч. Морин жилийн зурхай яаж бууж байна вэ? Ер нь яг хуу жилийн зурхай их тийм өргөн байдлаар одоо төлөв юм нь гардгийг. Тэгээд 60 жилийн зурхай гэж одоо 40 дэх жил гэ те энэ морин жил чинь 60 жилийн зурхайгаараа одоо бас нэг тийм нийтлэг зүйл гарч байгаа нь тэр нь нөгөө морин ямар морин жил гэдгээрээ сүрээрээн дарагч гэж байгаа шүү те сүрээр дарагч гэж энэ нэршлээрээ 60 жил болгон өөр өөр нэршилтэй өөр өөр онцлогтой. Тэгээ ер нь 60 жилийн зурхайг одоо хүмүүс ингээд хараад ойрын одоо 4 5 тэ 10 жил доторх ажил хөдөлмөр юмаа төлөвлөж болдог. Одоо жишээ нь одоо мал амьтан үржүүлж өсгөдөг малчид маань энэ зуд турхантай байх уу, мал хуу хэр юм, өвс ногоо хэр ургахын тэ тариалан юмаа одоо эрхлэх үү, тарих уу, ойрын хэдэн жилээ ингээд төлөвлөж болдог юм шиг надад санагддаг. Ер нь тэгж ирсэн байдгийг. Энэ утгаараа хүмүүс өргөн хэмжээнд энийг ашиглавал их сайн. Энэ жилийн одоо сүрээрээн дарагч гэдэг морин жил нь бол их ууг нь их тийм сайн жил гарч байгаа. Өвчин зовлон их амирлна гэдэг нь их сайн тийм онцлогтой. Тийм болохоор бол одоо өвчин зовлон их сайн байх юм байна. Өвчин зовлонгүй тий. Ийм ерөнхий шинж гарсан. А нөгөө талаараа бол одоо засаг төр маань одоо ард иргэдийнхээ илүү тэтгэвштэй гэж гарсан юм. Тийм болохоор бол илүү хатуу шүрэн байхаасаа илүү тэтгэх одоо асрах нь илүү өгөөжтэй юм а гэж. Энэ бол сүрээрээн дарагч гэдэг морин жилийн онцлог юм байна. Аа бас бол манай монголчуудын хамгийн их өргөн хэрэглэдэг шороо үхрийн шинж гэж ярьдаг. Энэ шороо үхрийн шинжин дээрээ бол одоо өвс ногоо, тариа, од будаа тий ийм төмөс, ийм зүйлүүд бол их сайн ургана, ийм сайн гарцаатай. Харин жилийн дундоороо одоо сайн анхаарах нь уу гэж ган зуд юу байх нь уу тийм талыг одоо сэрэмжлүүлжтэй гэж хэлсэн байдаг. Аа зөв зөв. Ахаа ерөнхий зурхай нь бол ингэж гарсан байна тий. Аа харин энэ жил онцгойлон анхаарууштай хүмүүс ямар жилтэй хүмүүс юм бэ? За онцгойлон анхааруулжтай жилтэй хүмүүс бол ер нь мэдээж жил орж байгаа хүмүүс байдаг штэ. Жил орж байгаа хүмүүс дотор одоо хамгийн гол нь бол тэр одоо 13-ны жил бол жилтэй хүүхэд бол 14 оны хүүхдүүд таарж байгаа бүгд. Би эрүүл мэндэдээ анхаарч явдаг, өвдөх гээд явдаг гэсэн үг. Тэгэхээр энэ хүүхдүүдийг бол бие эрүүл мэндэд нь анхаарахаас гадна эрэгтэй хүүхдүүдийн ялангуяа газар лусын юмнаас болгоомжлуулах хэрэгтэй байдаг. Бүр дотор нь нэрийг үзэх юм бол. За дараа нь бол 25-ны жил орж байгаа хүмүүс байна. 25-ны жил орж байгаа хүмүүс бол залуучууд бол жаргал зовлон хийжлэх жил гэж ажил үйлснийг бүтгэж байгаа юм шиг бүтгэх гээд байгаа юм шиг тэгж санагддаг. Тэгэхдээ засал номондоо анхаарад өөрөө энэ үйлэндээ шамтчвал зүгээр. Дараагийн хамгийн хатуу бас их жил ордог зүйл бол 37-ны жил байдаг. 37-ны жил бол одоо жил ороод мянга голлож явдаг учраас энийг хатуу гэж ярьдаг. Тийм болохоор бол 37-ны жил орж байгаа 90 оны морьтой эрэгтэй эмэгтэй хүмүүс бол их чухалчлана. Ийм. Тэгээ 49-ний жил, 61-ний жил гээд бас их бие хямардаг 61-ний жил тийм байх, 73-ны жил энэ тэр. Энийг бас анхаарчдаг. Тэгэхдээ бол яах вэ? Онцгой анхаарах нь юу юм гэхээр нэг эрэгтэй хүн жилээ угтдаг, эмэгтэй хүн жилээ дагадаг, дагахдаа ширүүн гэж зурхайн шүн дээр байдаг. Аа за. Тэгээ энийг бол бас жоохон онцгой анхаарахгүй бол мэдэхгүй одоо цагаан сарын дараа заслаа хийлгэнэ дээ гээд эрэгтэй хүмүүс зарим нь тоохгүй бас эрсдэлтэй юм хийгээд энэ цагаан сараасаа өмнө эрсдэлд орох эрсдэл байдгийг. Тийм болохоор энэ ажил үйл юмдаа жоохон энийг анхаарад болвол эрэгтэй хүмүүс нь энэ морьтой хүмүүс цагаан сараасаа угтаж заслаа хийлгээд өөрөө биедээ энхрийлж одоо анхаарууштай эрсдэлтэй алхам хийхгүй байвал зүгээр байдгийг. А эмэгтэй хүн жилээ дагахдаа ширүүн байдаг болохоор одоо энэ могой жил орсон могой жилтэй эмэгтэй хүмүүс те одоо би хүмүүсээс тэр хүмүүс ирээд ингээд те одоо ингээд жилийн сүүл болж ингээд энэ жил ямар байсан бэ гэдээ асуухаар өө сайхан байсан сайхан бас жил орсон бараг мэдэгдсэнгүй гээд. Тэгээ тэгэхдээ тэр мэдэгдээгүй гээд ингээ байж байсан морь жил гарангуут их хатуу гарах эрсдэлтэй. Тэгэхээр та жил дээрээ гайгүй байсан бол эмэгтэй хүмүүс дараа жил нь буюу тий морь одоо могой жилтэй хүмүүс морь жилдээ илүү анхаарах болгоомжтой байх. Тэр заслаа дахиж хийлгэх жил орж явах. Ингэж их чухалтай. Ийм хүмүүсийг энэ дээр л одоо хүмүүс нэгт онцгой анхаарна. Дараа нь нэг юм байгаа нь их харш жилтэй хүмүүс их хатуу байдгийг. Энэ бол түрүү жил их ажиглагдсан, энэ жил ч бас их ажиглагдаж байна. Тэр нь юу юм гэхээр тухайн жилд их харш жил орж байгаа хүмүүс нөгөө жилээсээ хамаараад оныхоо сүүл рүү ширүүн байх гээд байдаг гэсэн үг. Тийм болохоор бол өнгөрсөн жил чинь луу жил байсан. Луу жилийн их харш нь нохой байсан. Тэгэхээр нохой байсан энэ хүмүүс түрүү жил одоо оны сүүл рүүгээ цагаан сараас өмнө гэсэн үг 12 1 сард энэ тэр их эрсдэлтэй янз бүрийн одоо бэртэж гэмтэх те тийм юмд их өртөгдсөн. Одоо энэ жил болохоор энэ могой жил болохоор гахаатай хүмүүс таарч байгаа. Тэгэхээр одоо энэ оны сүүл болж байгаа учраас гахаатай хүмүүс их болгоомжтой байж их харшийнхаа заслыг чадвал хийлэг тэгээд эрсдэлтэй алхам хийж болохгүй. Ялангуяа энэ их харштай хүмүүс бол одоо мөрий тавих, лото сугалах, казино тийм зүйлүүд дээр ингээд аймаар өндөр эрсдэл дагуулж байгаа орчин үед харагдаад байдаг. Тийм юмыг л ёстой цээрэлдэг. Аа зөв. Аа эрүүл мэнд энэ тэр бас л анхаарах бас адилхан их харш учраас тий. Яагаад их харш гэж хэлж байгаа гэдэг учир нь тийм. Тийм болохоор бол тэр бие өвдөхөөс эхлээ тий. Энэ бүх нөлөө гарна гэсэн үг байхгүй. Бэртэж гэмтэх, осол аваарт орох ч гэдэг юм. Энэ сар шинийн баяр ингээд болоод өнгөрөхөөр хүмүүс нэг шинийн 15-нда багтаал засал ном гэж явдаг. Энэтэй адил хүн болгон зурхайгаа тухайн жилийнхаа зурхайг зуруулах ёстой байдаг уу эсвэл зүгээр л одоо өөрийнхөө энэ жилийнхаа юугаа харж байгаа л зурхайгаа харж байгаа л ном уншуулчих уу? Хүн болгон яг өөрийнхөө энэ жилийн ямар суудалд суусан, ямар мэнг эрхшээсэн те, ямар үүд нээгдсэн, жил орсон уу ороогүй юу, их харш уу, бага харш уу, нач төрсөн байгаа юу, гүмэг байгаа юу, энэ бүгдийгээ ингээд одоо хараад тэгээд тэр өөр тохирсон засал номоо хийлгэх нь хэрэгтэй. Тэгээд яг хийлгэхгүй ч байж болно л доо. Яагаад тэгэхээр хүмүүс тэгж яриад өө ингээ гадаадууд тэгвэл яадаг ч гэдэг юм уу те. Тэгээ хүмүүст би засал ном хийлгэхгүй байж болно те. Яагаад тэгэхээр хийлгэсэн ч хийлгэхгүй байсан ч гэсэн. Яагаад тэгэхээр энэ хийлгэхгүй байх нь юм уу те. Эсвэл юм учиртай гэдгийг мэдэхгүй явах нь илүү нөгөө бор зүрхээрээ яваад илүү амьдралын юм уу энэ одоо ямар нэг зүйлийн энэ хугацааг одоо өөрийн бор зүрхээрээ туулна гэж ярьж байгаа шүү дээ. Зовоод жаргаа те нөлөө өөр нөлөөнд гараад тэгж явж болно шүү дээ хүн бас. Тэгж явсан ч болно. А эсвэл юм учиртай гэдгийг яагаад монголчууд хэлсэн гэхээр энэ засал ном чинь 100% ингээд те ганцхан засна гэдэг ойлголт нь буруу байхгүй хүмүүсийнх. Тэ энэ чинь 100% ингээд хүнийг ингээд засчдаг хүн ингээд хүнийг засчдаг байсан юм бол тэ яагаад ингээд хэрвээ засчдаг байсан бол тэр чинь энэ чинь сайхан болчихно үсттэй. Тэгэхгүй энэ чинь би түрүүн хэлсэн энэ орчлонгийнхоо хуулийн дагуу энэ чинь нэг гариг эрхсээс ирээд байгаа энэ нөлөөллөө л бид нар засаад байгаа байхгүй юу? Нэг нөхцлөө засаад байгаа байхгүй. Тэрэн дээр чинь нэмээд та ингэж зөв байгаарай гэдгийг чинь бас хэлээд байна штэ. Тэгээ энэ хоёр чинь нийлээд ядаж л нөгөө таван нөхцөл байлаа сайн амьдрах тэ ажил нь бүтэх ч юм уу таван нөхцөл байлаа гэж бодоход л хоёр нь л байхгүй юу да. Үлдсэн гурав нь өөрөөсөө хамаарна штэ. Тэ энэ хуулийнхаа дагуу бодно. Тэгэхгүй болохоор хүмүүс ингээд нэг халбадаад байгаа ч юм айлгаад байгаа ч юм шиг тийм зүйл ерөөсөө байхгүй. Энийг чинь мэдэх нь чухал байхгүй юу? А энэ чинь бас энэ миний хэлээд байгаа энэ нөлөө хэнийг ч ялгахгүй. Манийг ч ялгахгүй, таныг ч ялгахгүй. Тэ? Энэ орчлон дээр бид нар тоос хөдөлгөж байгаа л бол бид нарт бүгдээрэнд нь мэдэгддэг. Тэгээ энийг чинь ажиглаад яг одоо би залуу хүний хувьд тэ? Залуу хүний хувьд одоо мухар сүсгийн юм уу тэ? Эсвэл мэдэхгүй юмыг юм уу? Ойлгоогүй, мэдрээгүй зүйлээ ярих маш дургүй. Энийг бас хүндэж хэлэх дургүй. Бурхны шашин өөрөө ямар нэг юмыг хэлбэрдэх эсвэл бол онолдох тэ зүгээр ингээд мэдэж ойлгоогүй зүйлээ ярьдаг одоо тийм ухаан биш. Буддийн ялангуяа философи юм уу энэ бурхны шашны одоо уламжлалт анагаах ухаан, зурхай ухаан энэ тэр ч гэсэн тийм дандаа практик дээр амьдрал дээр үнэн байдаг юм байдаг. Тийм болохоор энэ олон мянган жил олон хүмүүс шүтэж биширч явдаг. Тийм л одоо хэрвээ тийм биш байсан бол энэ ард түмэн хүн гэдэг чинь ухаантай. Ухаантай штэ. Буруу зүйл ярьж байгаа юмыг ерөөсөө ярихгүй. Тийм болохоор бол энэ хамгийн одоо гол юм зүйл. Тэгээ бид нар энийг авах гэхийн ухаанаараа дандаа аливаа бүх юмыг шинжлэх хэрэгтэй. Бурхан багш хэлсэн байгаа шүү дээ. Алтыг яаж шинжилдэг шиг Бурханы шинд ороорой. Хүн өөрөө өөрийнхөө аврал нь хүн өөрөө өөрийнхөө дайсан. Тэ? Ингэж хэлээд байгаа чинь бүр учиртай. Таны яриан дунд мухар сүсэг гэж орж ирлээ. Би бас энэ талаар асууя гэж бодож байсан. Миний зүгээс одоо энгийн бидний зүгээс бол нэг мухар сүсэг гэвэл нэг иймэрхүү гээд ингээд хэлэх байх, хүн болгон л хэлэх байх. Аа харин одоо яг ийм буддын философийг судлаад үзсэн хүний хувьд мухар сүсэг гэж яг юу вэ? За мухар сүсэг гээд би одоо наадахтай чи хүмүүстэй их ярина л да. Аа. Хүмүүс одоо бас энэ мухар сүсгийн юм их ярих га зурхай дээр зүгээр нэг зүйл байдгийг. Одоо хүмүүст их би хэлдгийн зүг. Зүг дээр их мухар сүсэг гарч ирдэг байхгүй юу? Аа за. Одоо би тэнд байр авах уу, энд байр авах уу, тэ? Энэ зүг болох уу гэж ингээ асуугаад байгаа. Эсвэл тийшээ явж сурах уу, энэ зүг рүү явж одоо явах уу гэдэг чинь. Тэгээ энэ бол мухар сүсэг байхгүй. Нэг талдаа зурхайн талаас. Энэ юуг хэлж ийм гэхээр энэ нөгөө зүгийн энэ онол тэ энэ юмаа ойлгоогүйтэй холбоотой. Тэгээ монголчууд болохоор одоо бид нар ч гэсэн багасаа мэддэг байсан тэ хол замд явахдаа өглөө сайн зүгтээ гараал явчихдаг байсан. Сайн зүгтээ бидний ээж аав бид нар тийм л байсан. Тэгээ нүүхдээ сайн зүгтээ өглөө хөдлөөл нүүчихдэг байсан. Ийм. Тийм болохоор бол энэ зүгийн тал дээр мухар цэцгийн байдал их гарч ирдэг. Тийм болохоор хүмүүс ингээд ам дамжаа те а тэр зүгтээ ингээд энэ жил ингээд болохоо байчлаа. Би ер нь буруу зүг рүү яатсан юм байна гэдэг. Тэ энэ нь өөрөө нэг талдаа мухар сүсэг. Энийг ер нь нийтээр ойлгох хэрэгтэй. Хүмүүс ер нь би их хэлдгийг. Гэхдээ энүүгээр дамжуулаад хүмүүс энийг ойлгох хэрэгтэй. Хаашаа тэгээд хүмүүс тэгж байгаа хүн нийтлэгээр хаана би байр авах уу аль зүг рүү явах уу гэж байгаа байр авах уу гэж байгаа. Үгүй та юу ярьж байна тэ? Та өөрийнхөө тааламжтай, боломжтой тэ тийм газараа л байр ав л та. Тэ? Та харин нүүхдээ зөв зүгтээ нүүчихээрэй. Нүүх өдрөө. Аа. Тэ? Зөв тухайн жилийнхаа сайн зүгтээ нүүчихээрэй. Цагаан сараар ч гэсэн бид нар тэгж байгаа шүү дээ. Өглөө зүг мөрөөл гаргачихж байгаа. Тий. Тэр зүгт жилдээ л тэр зүгт яваад бай гэсэн үг биш үсттэй. Тий. Өглөө нь л бид нар бэлэгдээд л одоо тий заавал гэрээсээ гарах ч албагүй. За. Тэгээ гэрээсээ байр майранд амьдардаг хүмүүс тий тэр тоглоомын талбай дээр нэг цэг тавьчихад тэн дээрээ очиод тэр нөгөө нэг цог хийморийн зүг рүүгээ хэд алхаад тэгээд буян хишгийн зүг рүүгээ нөгөө цэг дээр хүрээд ирчихдэг. Тэгээд болчихж байгаа байхгүй. Энэ чинь ерөөсөө бэлэгдэл байхгүй юу да дандаа. Монголчуудын ерөөсөө дандаа бэлэгжсэн бэлэгдэл. Тэгээ энэ ёс уламжлал сүүлийн үед ингээд жоохон алдуураад байгаа мэдэгдээд байдгийг. Хүнийг оршуулахад хүртэл аль зүгт оршуулах уу гэ тэ. Эсвэл нүүхдээ хүртэл аль зүг рүү нүүх үү гэд. Тэгээ би эндээс ингээд дүгнээд хүмүүст их тийм мухар сүсгийн талаар хэлдгээ. Тэгээд та нар битгий ингээд мухар сүсэгтэй бай. Мухар сүсэг гэж юу юм гэхээр та хүний хэлсэн зүйлийг аа за гээд дагаж байгаа бол та мухар сүсэгтэй. Шууд дагаж байгаа бол. За. Тэ? Аа жинхэнэ сүсэгтэй хүн яадын гэхээр энэ хүн юу хэлчихв? Үнэн худлаа юу? Тэ? Энэ сайн байна уу муу байна уу? Миний нөгөө түрүүний хэлээд байгаа авах гэхийн ухаанаар болж гин үү болохгүй юу? Үр дагавар нь сайн гарсан уу муу гарсан уу гэдгээ шинжилдэг хүнийг жинхэнэ сүсэгтэй хүн гэж хэлж байгаа байхгүй. Тэгээд нөгөө түрүүний хэлдэг бурхан багшийн хэлсэн үг бол мухар сүсгийг эзэлдэг. Алтыг яаж шинжилдэг шиг шинжилээд миний шашинд ороорой гэж хэлсэн байхгүй бурхан багш. Энэ бол бурхан багш мухар сүсгийг хэлсэн ойлголт юм. Цаана. Тэ? Тийм болохоор одоо мухар сүсэгтэй хүмүүс зөндөө байна уу? Зөндөө байна. Харин Тэ? Тэгэл одоо хүнээс нэг юмыг дуулчхаад л тэр өстой сайн хүн гин гэл. Очоол өстой үзүүлээд л ингээл тэ. Тэр өстой сайн ингээл ингээд яваад л яваад л. Хөө нөгөө юм нь болохгүй. Тэгэл одоо болоогүй тэр нь байж дахиад нэг хүн дээр ирсэн. Ман дээр ирсэн байна. Үгүй тэ нөгөө хүн дээрээ бас явж байгаа л гэж байгаа. Үгүй болоогүй л гэж байгаа. Тэгээ дахиад л өөр хүн дээр ингээл давхар яваад л үзүүлээд ингээд. Тэ энийг л мухар сүсэг гэж байгаа шүү дээ. Тийм болохоор бид нар ерөөсө дандаа авах гэхийн ухаан буюу хүмүүгийн хамгийн наад захын ухаан. Энүүгээрээ аливаа зүйлийг шинжилж, бодож, тэ ажиглаж, тэгж байж л дагаж, итгэж гэсэн үг. Энэ зурхайн ухаан ч гэсэн энэ бурхны шашин ч гэсэн яг ийм юм. Дандаа яагаадад хариулдаг. Дандаа цаана нь учир шалтгаан байдаг. Зүгээр итэг, зүгээр даг гэсэн үг биш. Хэрвээ зүгээр итгэж байгаа, зүгээр дагаж байгаа бол энэ мухар эцэг. За гэж байгаа л. Тэ? Хүнийг шууд дагаж байвал. Тэ? Энэ сайн шүү гэвэл за гэж байвал энэ мухар цэгтэй хүн гэсэн үг. Аа зөв. За төгсгөлд нь танаас энэ ирээдүй одоо зурхай зурлага ингээд энэ хүний одоо ингээд төрхөөс өөхөх хүртэл те төгсөх хүртэл нь ингээд үзэж болж байна. Төгссөний дараа ч гэсэн. Өө тийм үү? Тийм шүү дээ. Шинжээ шүү дээ. Өө за. А тийм шүү дээ алтан сав. Аа яг. За тэгээд эсвэл одоо хоёулаа сая энэ ирэх жилийн зурхай гээд гарч байна гэл ингээ ярьж байна те. Бүр алс ирээдүйтэй зурхай гэж байх уу? Зурхайг зурна гэж байх уу? Одоо бүр хэдэн жилээр нь алс ирээдүй бидний өөрийн хүүхдийн хүүхдийн ингээд ингээд амьдарч явах тэр явцад энэ дэлхий ийм байх юм байна гэдэг ч юм уу. Ингэж гарч болох уу? Тийм зурхай байгаа. Энэ цагийн хүрдний зурхай гэж энэ зурхай чинь өөрөө бурхны шашин дотроо калачакра буюу цагийн хүрдэн гэдэг их том салбартаа ордог. Энэ бол одоо нөгөө манай бидний дуунхрын ёс буюу төвдөөрөө дуунхрын ёс гэж аахгүй юу? Аа за. Тэгээд энэ одоо манай төв гандан хийдэд хүртэл энэ дуунхар дацан гэж байгаа. Тэгээ энэ хийд болгон дээрүүд юм дуунхар цагийн хүрдний юм дацантай. Эд нар ингээд одоо галав галчингаар нь бараг те энэ шамбалын одоо зүйл гээд энэ маш олон астрологийн энэ олон жилээр нь ингэж төлөвлөж гаргасан байдгийг. Энэ бол тэр бурхны шашны энэ дотоод бүр нууц тарины их тийм юундаа ордог. Энэ нь бол одоо ингээд бурхан багшийн үе, бурхан багшаас цааш мянга одоо бурхан багш чинь дөрөв дэх бурхан гэж байгаа мянган бурхан заларна. Мянган бурханаас цааш одоо тэр ажаа тамаа буюу эцсийн 500 жил, эцсийн 500 жилээс хойш тэр шамбалын дайн энэ тэр гээд гарах гээд энэ бүх одоо цаг тоололтойгоо маш нарийн гаргасан зурхай байдаг. Тэгэхээр зурхайн ухаан бол зүгээр нэг бүдүүн баараг биш секундыг одоо 14 мянга хуваасантай тэнцэх тийм нарийн тооцооллоор гаргадаг. Нэг өдрийг одоо нэг сарыг одоо жишээ нь бид нар 30 гэж бэлгийн тооллоор хоногийг үздэг бол яг нарийн тооцооллоор 2953 хоног байдаг. Тэрнийхээ одоо саалтаар ингээд явхаар нэг сараас бараг одоо тал өдөр хасагдаад явхаар тий а нэг жил дотор 10 10-ны хэд хоног 3 жил дотор 30 хоног илүү гардаг. Тэрийг нөгөө нэмээд одоо манай монголчууд тий илүү сартай 100 илүү сартай жил гэж үздэг. Тэр илүү сартай 3 жил тутамд цагаан сар Азийн цагаан сараас нэг сараар зөрдөг. Тэрийг нь одоо бас мэдэхгүй хүмүүс ингээд буруу зөв ярьж сенсацалж те ингэж гаргадаг байдлууд нь нөгөө мэдлэг дутмаг хүмүүст мэдлэг дутуу хүмүүс ингээд буруу зүйл хийх гээд байдаг юм талтай. Тэр энэ бол яг манай энэ Монгол зурхай бол яг үнэндээ энэ одоо Ази дотроо хамгийн одоо яг энэ гариг хэрэгсийн нөлөөлөл энэ сар нарны хөдөлгөөн энэ юмаа яг тооцож явдаг нарийн зурхай. Ийм болохоор л энэ дээр асуудал үүсдэг гэсэн үг байхгүй юу? Одоо асуудал гарч ирдэг тий. Тэгэхээр тийм бүр нарийн тооцоолол байдгийн шүү. Цагийн хүрдний тооцоол. Энэ бол их нарийн зүйл. Энгийн хүмүүс зүгээр ингээд товч хэлгээд тий. Тийм байна. Өшөө ярих юм бол энд нэлээ маш их зүйл ярихаар юм байна. Тийм байна. За энд хүрээд хоёулаа өнөөдрийнхөө ярилцлагыг өндөрлөе. Магад танд ярих юмсан даа гэж байгаа орхигдсон зүйл байвал төгсгөлд нь хэлж болж байна. Тэгээд хоёулаа подкастаа өнөөдөр тэгээд таны яриагаар өндөрлөе дөө. За одоо тэгээд бараг бүх юмаа би чинь сүрхээ шавхаад хэлчихлээ. Аа. Тий. Одоо тэгээд энэ ирэх морин жил тун удахгүй гарах гэж байна. Таны ажил үйлсэд нь амжилт хүсье. Тий. Улам одоо цаашаа дэлгэрч сайн сайхан байх болтугай л гэж таны нэр алдар их сайхан. Сайн сайхан гэдэг нэртэй би анх бас сонсоол ямар өвөрмөц хэрнээ ямар гоё сайхан нэртэй хүн бэ. Ийм нэртэй хүнтэй би нэрнгээсээ яг үнэндээ бол анх удаага таарсан. Тийм. Энэ тэгээд миний аавын өгсөн нэр юм аа. Тэгээ миний аав бол одоо их сүрхий тийм бас юмны учир мэддэг ийм хүн байсан. Тэгээд энэ одоо нэрийг ингээд намайг төрхөөс эхлүүлээд өгсөн. Тэгээд энэ бас цаанаасаа учиртай. Миний бас хувь заяа, дэмбэрэл ийм юмыг мэдэж харж өгсөн байх гэж би боддгийн. Тэгээ багаас ч гэсэн ингээд бас их ерөөдөг байсан. Ерөөл их хэлдэг. Бид нар чинь тэгдэг штэ. Бид нар ингээд монгол хүн бэлгээрээ. гэж ярьдаг юм. Монгол хүн амны бэлгээрээ гэж. Тэгэхээр монгол хүн амны бэлгээрээ гэдэг үгийг яг үнэн юм байна гэж боддог юм. Тэгэхээр бид нар одоо яг хамгийн эцэст би хэлэхэд ингээд бид нар тоглоом наадмаар ингээд нэг нэгэнтэйгээ тоглож наргисан ч гэсэн нэг нэгээ дандаа бэлэгтэй үгээр хэлж баймаар юм байлаа. Нэг нэгээ одоо тэгээд их сайн явах те эрдэмтэн ч гэдэг юм уу, дарга ч гэдэг юм уу те ингээд шоглох байх байдлаар бид нар тэгдэг штэ. Тийм байдлаар ингэж тоглож наргисан ч гэсэн амны бэлгээр хэлэх нь тухайн хүнийг өөдлөх нэг шалтгаан болдог юм байна. Тэгээд бид нар бас багаас ингээд би өөрийнхөө амьдралыг ч гэсэн харж байхад те миний хүү тийм болно, ийм болно гээд ингээд хэлж явах нь бас одоо амны бэлэг байдаг юм байна. Тийм болохоор бид нар ерөөсөө муу үг, муу хараал тэ нэг нэгээ бас муугаар хочлох, муугаар хэлэх ер нь хэрэггүй юм байна. Тийм болохоор бол болж игэл үр хүүхдээ дандаа сайнаар хэл, сайнаар ерөө, тийм хүн болно, ийм сайн хүн болно гэж бид нар хэлж баймаар. Энэ маш тийм чухал шүү. Тийм болохоор бол буг ам тосдог, бурхан зүрх сэтгэлийг мэддэг учраас бид нар сэтгэлдээ тэр зөвийг бодож ерөөх нь, сайныг хэлэх нь тэр муу зүйлийг хүртэл эргүүлэх боломжтой байдаг байна. Тийм болохоор бол бид нар бас энэ дээр их сайн чухалчлаад ам хэлээ сайн мэдэж тэ муу үгийг их хэлэхгүй л байх юмсан. Тэгээ түрүүний тэн дээр хэлсэн шиг энэ орчлон дээр 100% сайн хүн, 100% муу хүн байхгүй юм болохоор бид нар одоо хэн нэг нэгээ бас ингэж тэ муу талыг ингээ хараад хэтэрхий тэрийг одоо тэ их муушааж, доромжилж хэтэрхий тэгж бас хэлмээргүй шиг санагддаг. Энэ бол их тийм одоо хүн ёсны тийм зарчим байх ёстой. Тэгээ энэ сүүлийн үед нийгэмд ийм зүйл их гараад байгаа болохоор би одоо хүмүүст хэлдэг юм л да. Одоо жишээ нь чи гэхэд те чи сайн муу хоёр талтай штэ. Тэгэхдээ чи хүнд түрүүний миний хэлсэн шиг те сайн талаа чи харуулад муу талаа харуулахгүй байгаа. Тэгээ чи тэрийгэ нууж явж ээж чамд ч гэсэн муу тал байхад чинь чи яагаад хүний муу талыг харчхаад нэг өөг нь харчхаад шүүмжлээд байдаг юм бэ гэж хэлдэг. Хүн ингэж хэлэхээр ухаардгийг. Тийм болохоор одоо бид нар бүгдээрээ энэ дээрээ анхаарах хэрэгтэй. Тэгэхээр бол бурхны шашин бол өөрөө бурхны шашны гол философи нь гадагшаа хуруугаа чичих биш, дотогшоогоо хуруугаа чичих байдаг. Энэ ч гэсэн энэ философийг ч гэсэн хүн болгон ойлгож чадах юм бол айл гэр амар амгалантай. Улс орон ч гэсэн эв нэгдэлтэй амьдрах юм болоо гэж би боддог. Миний одоо хамгийн их ажигладаг зүйл бол айл гэрт л их харагдаж байдгийг энэ бол. Тэ? Тэгээ харахлаар тэ мэдээж нэг айл жишээ нь байлаа гэж бодоход тэр айл асуудалгүй байна гэж байхгүй. Нэг нь алдаа гаргана, нэг нь буруу юм хийнэ. Тэгэхдээ нэг гэр бүл. Нэг гэр бүл болохоор алдаа гаргасан одоо эхнэр нь ч юм уу нөхөр нь ч юм уу 60% буруутай бай. За 70% буруутай бай. Тэгвэл нөхөр нь 30% буруутай байхгүй. Эхнэр нь 60% алдаа гаргасан шүү дээ. Яагаад тэгэхээр нэг гэр бүл байхгүй. Тусдаа амьдардаг хүмүүс биш. Тэгээ нэг гэр бүлийн хүмүүс ингэж харах юм бол өнцгийг харах юм бол тэ нэг нэгээ алдаа гаргахаар чи тэгэхгүй яасан ингээд тэгэхээр айлд хэрүүл үүсдэг. Тэ чи тэгвэл тэгэхгүй яасан ингээд ингээд хоорондоо хэрэлдээд эхэлнэ гэсэн үг. Тэрний оронд нэгэнт ийм зүйл болчихсон юм чинь тэ хоёулаа нийлээд бүгдээрээ нийлээд энэ гарсан үүссэн үр дагаврыг зөв зохицуулъя. Давтуулъя. Ингэж бодох нь нөгөө хүн хүн өөр өөр лүүгээ хуруугаа чичих асуудал байхгүй. Жишээ нь нэг нь алдаа гаргасан байг л дээ. Тэр гаргасан хүн би энэ дээр алдчихлаа даа гээд өөр лүүгээ бодож явахад нөгөө хүн нь би энэн дээр яаж туслаагүй болоод тэ энэ хүн ийм алдаа гаргаж. Тэгвэл би яаж өөрчлөгдөх юм гээд нөгөө хүн нь бодох жишээтэй юм. Ингээд хувь хувьдаа бодох юм бол энэ дээр хүртэл айл гэр нэгдэлтэй байх. Цаашлаа ч гэсэн энэ дээр хэрвээ улс орон ийм ертөнцийг үзэх үзэл философи зөв болгож чадах юм бол бас сайн болох юм болоо гэж боддог. Энэ ерөөсөө ертөнцийг үзэх үзэл дээр яваа. Хүний. Тийм байна. За танд маш их гялалаа. За баярлалаа. За ингээд энд хүрээд өнөөдрийнхөө подкастыг өндөрлөе үзэгчдээ сонсогчдоо. За өнөөдрийн зочноор уламжлалт эм зурхай судлаач анагаах ухааны магистр за Мам тацаг хийдийн зурхайч Сайнсайхан ирж бидэнтэй ярилцлаа. Ингээ хамтдаа байсан бүх үзэгч сонсогчдод маш их баярлалаа. Дараагийн дугаараар эргээд уулзъя. Түр баяртай.